Уусан баг юм гэдэг. Hi, манай Ergo and Zoe podcast-ийн season 2 маань шинэхэн дугаар эхэлж байна. Мэдээж уламжлалт ёсороо мөнх таатгалаас эхэлж байна. За, орой минь. Шүний минь. Шиний минь. За, тэгээд өнөөдрийн манай подкастын ивент итгэгчээр мөнх таатгал компани, за мөн булангийн ивент итгэгчээр манай 88 Films хамтран ажиллагч байгууллагаар high quality device буюу HQD vape, за тэгээд гэрлүүг бууз, pastry by аригун кейк хамтарч ажиллаж байна. За, тэгээд ойрд ямар кино үзв? Тэгэл ойрдоо янз янзын кино үзлээ дээ. Гэтээ би энэ дугаараар нэг онцлогтой таажтай болохоор нөгөө тоглоом санал болгоно. Яагаад энэ тоглоомыг санал болгож байгаа вэ гэвэл ерөөхдөө бол бүхэл бүтэн одоо 8-9 цагийн турш ингээ кино үзсэн юм шиг тэгсэн мөртлөө өөрөө тоглож байгаа хүн байгаа шүү дээ тий. Тийм кино үзсэн юм шиг мэдрэмж ингээд авах тоглоом санал болгох гэдэг. За би энэ тоглоомыг болохоор бүр 19 онд гэхээр одоос бараг 5 жилийн өмнө юм. Тэр үед тоглож ийсэн. Би тэгээ сүүлд нөө бичлэг дуу муу энэ сонсч шууд тэр одоо тоглоом ингээд шууд санд ингээд орж ирд. Тэр тоглоом яагаад гэвэл миний жоохон амьдралыг өөрчилсөн тоглоом байхгүй юу? За. Тий, тэгээ Life is Strange гэдэг мэддэг хүмүүс мэдж байгаа. Don't Not Entertainment-ийн ердөө гаргасан тоглоом. За, ерөөхдөө бол үйл явдлын үед гэвэл Max Chloe гээд хоёр сайн найзын тухай. Гэтэ Max нь бол ингээд супер павертай. За. Тэгээ супер павер нь юу вэ гэвэл ингээд цаг хугацааг ингээд хэсэг хэсгээр ингээд ухраач чаддаг. За. Тийм, тэгээд одоо ямар янз бүрийн юм болонгууд ингээд чухал юм болонгууд ингээд цаг хугацаа ингээд ухраагаад тий. Тиймэрхүү үйл явдалтай. Гэхдээ яг тэр супер паверын одоо супер павераас гадна ерөөхдөө амьдрал дээр жижиг деталь дээр ингээд бидэдээ ингээд анзаардгүй хүмүүсийн ингээд харилцаа тий. Тэрний асуудлыг хэдүүдээ ингээд яаж шийдэж гин яаж нээж ингээд ерөөхдөө бол амьдрал дээр ингээд нэлийн тулгуурласан тоглоом байхгүй юу? Тийм тэг үзэгчдийн ингээд ерөөд бишээ одоо тоглосон ингээд хүмүүсийн ингээд комментод үчсэн айгүй эерэг бас нэлийн олон хүмүүсийн амьдралыг ерөөхдөө өөрчилсөн тоглоом билээ. 7 комментод уншиж хагаад энэ тоглоом миний амьдралыг өөрчилсөн. Би жишээ нь ганцаардалтай ингээд явж хахад энэ тоглоом надад маш их хань болсон гэд. Тийм надад тэр тоглоомоос надад ингээд бас таалагдсан зүйл гэвэл тоглоом дээр нь явж байгаа дуунуудынхаа сонголт нь аюу гоё. Их тийм инди гоё дуунуудтай. Тоглоом нь өөрөө инди тоглоом юм уу? Ер нь бол яг явж байгаа дуу мөн ерөөхдөө бол инди л та. Гэхдээ ерөөхдөө бол тоглоход аюу сонирхолтой. Таас тоглоорой заа. Юун дээр ямар платформ дээр? Шууд нөгөө утсан дээр суучдаг. Эхний эпизод 1 нь болохоор үнэгүй байгаа. Тийм эпизод ерөөхдөө бол 5 ангитай. 5 эпизодтай гэсэн үг. Тоглоом гэсээс би бас ер нь тоглоомын бүр амар хоббит чи баг мэдэх. Та сүүл Fragile тоглоодсон уу? Тийм, аль тоглож үзсэн бас гоё юм билээ. Тэгээд ер нь бол би гэртээ дандаа ингээд ганцаараа яг тоглодог байхгүй юу? Тэгээд сүүл тоглоомоор нөгөө яг видео контент хийж үзсэн. Жишээлбэл нөгөө ретро гейм буюу одоо 2020 жилийн өмнө би оюутан багтаа тоглодог гэсэн NBA Live 2005-ыг яг ингээд тоглож байгаа бичлэгээ бас хийгээд үзсэн. Тэгээ бас нэг динозавртай тийм аим шиг тоглоом бас нэг тоглосон демо бол. Тийм. Яг хөө тэгээд манай ихнэр ингээд чам үзэлт нь амар бага. Тэр YouTube дээр тавиад нэг 300 400 хүн л үзсэн баг. Чамаг хинч үзэхгүй багт чи яагаад ингээд зүгээр л нөгөө нэг аз жаргалаа чимээгүй гэдэг чи ганцаараа л тоглоочтой хайраа гэл тэгээд намайг миний яг тэр видеог манай хүүхдүүд үзэхгүй. Тэг би яг хүүхдүүдтэй зориулж яг ингээд тоглоомын видео хийж байгаа. Тэг тэн дээр бол нөгөө би амар их үзэлтч хүлээхгүй байгаа. За ерөөхдөө зүгээр нөгөө юм дурсамжаа үлдээгээд явж байгаа гэх юм уу? Тэг ингээд явж байгаа ч гэх юм уу гэж байгаа ш. Ерөнхийдөө ингээд аав ийм тоглоом тоглолдог, ийм филээр тоглож ийсэн шүү гэд хүүхдүүдтэй л зориулж тийм видео хийж байгаа. Тэгээ ер нь цаашаа ч гэсэн гоё тоглоом тоглоё гэж бодож байгаа. Nice. Би нөгөө сүүлдээ динозавртай тоглоом хийж үзсэн. Тэгээд ялж нэг тотын он тоглоод
тоглож байгаа болооч тэр нөгөө хоорондоо нөгөө ярьж үздэг юм л шүү дээ. Гэтэ ганцаараа яриад тарахуу түнэлээр явж чадах юм утгаас би чадна гэсэн. Харилцан яриад нөгөөг. Ер нь тийм ялгаатай мэлээ тийм. Амар гоё юм бэл яг тэгээд тоглож байгаа. Тэгээд яг хоо цаашдаа бас жоохон видео контент хийж бодож байгаа тоглоомоор. Тий. За, киноны хувьд гэвэл би сүүлд нөгөө эцэг гэх киног үзсэн. Монгол кино. За. Би бол ер нь ихэвчлэн монгол киногоо яриад байсан зүг баг. Эцэг гэд киног үзсэн Алтан шагаагийн жүжигчин Алтан шагаагийн хийсэн кино. За тэгээд энэ дээр бол нөгөө киноны гол дүрийн буюу одоо нөгөө эцгийн дүрд бол Цэрэн давггай тоглолцсон байсан. За Цэрэн давггай бол аавын дүрд бол үнэхээр гайхалтай тоглосон байсан. Яг ер нь бол жүжиглэн гэхээс илүү яг үнэхээр дүр бүтээсэн байсан. Тэгээд ер нь бол хүүгээ хүлээж битгэрж байгаа эцгийн дүр. Эцгийн хувьас хүүхдээ хүлээж тэгж битгэрнэ гэдэг яг ямар амар зовлонтой юм бэ те. Хүн одоо хүүгээ хүлээсэн аав хүн бол өгөх нь итгэл өвдөхч ирэхгүй байдаг. Тэгж тийм дүрийг бол бид тааруулсан. Эсвэргээрээ хүү нь бол одоо нөгөө ихийн санаа үрд үрийн санаа уулна гэдэг шиг ингээд маш олон жилээр ингээд аавыгаа ерөөсөө ингээд хинч биш юм шиг ингээд орхиод явцсан тийм хүүгийн тухайгадаг одоо этикийн эгчин хүүгийнхэн дүр тоглолдог. Тэгээд энэ хоёр аав хүү хоёрын энэ хүлээлт нэг нь аавыгаа тоохгүй нөгөө аав нь болохоор хүүгээ хүлээсэн энэ хоёрын гол болохоор айлын том хүн Алтан шагаа гэдэг хэвхэв. Энэ Алтан шагаа гэдэг энэ одоо тэр том хүн болохоор яг гэрийн ноён нуруу одоо аавыгаач тэр дүүгээч тэр айл нэг нь одоо хэдий айл айланд нь хайртай ч гэсэн ингээд яг ингээ аав шиг ингээл хүлээгээл гутраадах юм бол тэр амьдрал амар хэцүү сүрнэ гэж одоо бодоод ч гэх юм уу те тэрийг одоо дотроо ухаарад одоо тэр айл гэрийг ямар гоё авч явж байгаа те адуу малаа яаж өсгөж байгаа те яг нэг хөдөөний тийм ухаалаг юм малчны дүрд Алтан шагаа бол тоглодог. За тэгээд айлын хоёр хүү Алтан шагаа бол ухаантай хүн ингчин болохоор нөгөө одоо аавыгаа боддгоо хүн гэх юм уу. Тэгээд ерөнхийдөө яг хэлэх гэсэн санаа нь бол бид нар бол ерөнхийдөө нөгөө эцэг гэхээ бас төдийлэн сайн хайхардггүй бид нарыг яаж хүлээдэг вэ? Одоо яаж бид нарыг сандаг, яаж биднэрт санаа зовдөг гэдгийг нь одоо баг тоодгүй юм байна да гэснийг л харуулж илээ. Ерөнхийдөө бол кино бол маш сайн болсон кино. Гэтэ яг продакшны хувьд сайн гэхээс илүү зохиол нь айгүй гоё таалагдсан. Тий. За эцэг гэд кино үзсэн байна. За киноноос гадна одоо хоёулч дандаа кино ярьдэн шүү дээ. Сая ингээд тоглоом ярьсан чинь амар бас гоё юм шүү дээ тий. Тэгвэл янз бүрийн юм контент шоу юу үзэж байна? За сүүлд гэвэл дайралцаа үзээд. За. Тэр чинь юу л волон 5 лөө? 5. Тий. За тэгэл тайз майцсан тасалт гарсан чи яалчгүй бүр төгсөрчжээ тий. Cyberpunk style хийсэн шүү дээ. Яг тэр чигтээ. Тэгээд сүүлийн outro энэ драас нөгөө нэг AI ашиглаа хийсэн. Тэр надад аягүй гоё байсан. Дайралцаа ер нь бол гоё боллоо. Тэгтээ яг балансад харуулж явчлаа гэж бодож чинь би. Ууч хүмүүсээс нь бүр алж байгаа бүр шарж байгаа хүмүүс ч байсан тий. За надад бол нэгт за манай сант яах маань нэ. За хөтлөгч хийж байгаа. Тий. За тийм хөтлөгч хажуугаас хүмүүсээс роостлол тий. Буцаагаад хариулж байгаа юмнууд байсан. Роостууд нь авид зүүн байгаад байгаа. Сүүлд нөгөө жагаа гарахад хүмүүсээ танихгүй байсан уу гэсэн. Сант яах чинь шууд аваа гарцсан шүү дээ. Танаас асуулт асууя. Тий. Надад болохоор нөгөө миний мууж байгаа ах чинь зүгээр л жагаах ресторанд хүнтэй уулзж байгаа юм байна гэдэг нь амар баясан. Сантигийн. Түүнээс яг жагаахын яг өөрийнх нь одоо тэр перформанс нь бүр үнэхээр шэйтсэн нэрээ. Жагаахаас гадна Анухагийнх бол би Анухаг ингэж бодсон. Жоко айгу сайн бэлдсэн байсан. Гэхдээ буцаагаад нөгөө нэг одоо яг комедиан техникээр гаргаж дагуун болов гэж үзсэн. Одоо тийч яг нөгөө мэрэгжлийн юм чинь яг гарч ирж штэ. Жок нь хичнээн сайн байлаа, рост нь хичнээн сайн байлаа гэсэн тэрийг яаж илэрхийлж байгаа нь амар чухал байгаа даахгүй. Мань хүн болохоор яг юм хүнтэй ярьж байгаа юм шиг юм энгийн ярьсан чинь нэг аим акцентгүй ярьсан чинь тэр нь
жоох яваагүй байх шигсэн. Бусдад бол бүгд амар сайн байсан. Нийтлэл. Тий. Сторигийн юу бол алсан штэ. Роустууд нь. Тэр нэг өнрөөг явууллаа гэдэг. Тэн дээр хүмүүс амар гууралж ирсэн. Гэтэ энэ чи роуст шоу штэ. Ер нь бол энэ чи өөрөө угаасаа амар dark. Одоо dark юмар нь хүний хамгийн эмзэг сул юм руу дайрч ингэж одоо роустлах штэ. Тэгээ гадаадынх Америкийнх ч гэсэн бүр амар идэв штэ. Justin Bieber, Shaq Mac орсон дугаарууд нь алж исэн баг. За тэгээ Батагийнх бол алсан. Батагийнх гоёсан. Лимит бас сайн байсан. Тэ. Би тэгтээ ануухаа хэсгийг бол шууд skip хийсэн. Яг үнт. Яг үнт үзэж чадаагүй. Энд дэр нэг манай баяраа яг манай дугаард ороод ярьжсэн штэ. Юмаа хэл. Пистанууд инээн. Дахиад юмаа хэл. Пистанууд инээн. Анх болохоор яг үргэлжлүүлээд гусаацсан юм. Нэг юм амьсгаа өгөхгүй, бодуулахгүй ингээд араас нь яг л нөгөө комедиан хүний техникийг нас сураагүй байсан болов. Тий. Магадгүй. За өөр одоо X Factor болсон хин бэ? Миний Тэмүүлэн. Тэмүүлэн тухайн нэг ч дуртайгүй санаанд жоо. Тэмүүлэн бүр энэ удаагийн батл дээр бол амар бүр онцгой байсан. Онцгой сайн байсан. Наад бол Тэмүүлэн бүр одоо л амар мундаг комедиан болж байгаа юм шиг санагдсан. Тий. Тэгээ хүмүүсийг бол үзээсэй гэж хүсэж байна. Тэгээд ер нь roast show гэдэг юм өөртөө бас ойлгож үзээсэй тий. Roast show үзчиж энэ хүнийг ингэж доромжлоо. Ингэж тэглээ, ингэж доош нь хийлээ гэд ингэж тэгж болохгүй байхгүй тий. Би болохоор шууд нөө UB comedy цэгийн минийсэн үзсэн. Тэгсэн үү? Тий. Тэр нь ч надад тэгэл зүг санагдсан. Үснүүд нь ялангуяа хөрөнгө оруулж байгаа шүү дээ тий. 100% л орно гэсэн үг шүү дээ. За манай хамтран ажиллагч high quality device-ийн vape байна. Одоо ширээн дээр. За тэгээд эндээс өмнөх дугаар дээр би энэ Black Ice-ийн танилцуулсан байгаа. Тэгээд энэ дугаар дээр энэ юу гэдэг юм бэ? Vapor Pro гэнэ үү? Тийм байна. Бас Black Ice гэж байна. За тэгээд юу vape нь болохоор арай ондоо юм байна. Зааж баг гар утас шиг юм 20,000 соролттой гинэ. За boost mode дээр 10,000 соролттой гэж байна. Тэгэхээр нөгөө соролтынхоо төвшинг бол тааруулт юм байна. Манайхаа тэгээд vape хэрэгэлдэг бол хэрэглээд үзээрэй. Хэрэгэлдэггүй бол огт хэрэглэх хэрэггүй. Хэрэгэлдэг бол энэ high quality device-ийн чанартай vape-ийг манайхан хэрэглээд үзээрэй. За тэгээд яасан ч гоё царай зүстий. Энэ арда дэлгэцэн дээр нь бүр диско болж штт. За тэгээд 20,000 соролттой өөрөөсөө цэнгэлдэг юм веб байгаа. Одоо бүх сүлжээ дэлгүүрүүд төр байгаа юм биш үү. За тэгээд high quality device веб маань маргатай энэ удаагийн season 2 дээр бол хамтарч ажиллаж байгаа. Тэгээд баярлалаа гэж хэлье. За хоёулаа одоо ингээд дугаар болгон дээр ингээд ямар кино үзсэн бэ гэж ингээд ярьж байгаа штэ. Зарим үед одоо дараагийн дугаард ярих киногоо шууд өмнө төгөрчдөг байвал юм. Тий. Дараа. За жишээлбэл би одоо манай ивент итгэж байгууллага болох 88 Films платформд байгаа. The Maid гэдэг Тайландын supernatural slasher horror киног үзье гэж бодож байна. Аимшиг кино. Тийм. За тэгээд үзэгчд маач гэсэн одоо үзчихвэл тэр киног үзсэн байж байвал дараагийн подкаст бас ярихад арай сонирхолтой байх болов уу гэж. Бас тийм шүү тий. Тийм. Би аимшиг кино ярьж байгаа юм чи чиний за кино. За аимшиг кино та санал болгож юмч би хөгжилтэй гоё кино санал болгоё. За таад маань Пол гэх киног үзээрэй. Ерөөдөө л инэдмийн төрлийн кино байгаа. Арилантай бас. Тий ханаас үзэх вэ? Netflix-ээс үзчих ерөөдөө болно. Тэр тэгвэл дараагийн дугаарт чи Полыг ярих нь би The Maid киног ярих нь тий. Хойлоогоо ярилцаал явъя тий. Тий. За тэрнээс гадна нэг юм бодлоо сая season 2 чинь 10 дугаартай байгаа штэ. Тусдаа нэг спешиал дугаар хийх үү? Тэгэл та. Шинэ жилийн спешиал. Шинэ жилийн спешиал тэр дандаа гоё шинэ жилийн кинонууд ярьдаг, санал болгодог. Магадгүй хүмүүсийн үзээгүй киног ч юм уу ярьдаг. Тийм нэг дугаар хийвэл юм аа. Өнгө айсан тэр чигтээ шинэ жилийн
Энэний дараагийн дугаарыг энэний дараагийнх гэж зүгээр одоо яг энэний араас магадгүй хэд хоногийн дараа шинжлэлийн дугаараа бичиж бодлоо. Тэгээ. Окей, тэгвэл манай үзэгчид одоо энэ дугаарын араас шинэ жилийн спешиал дугаараа хүлээж авч үзэх нь шүү. За. Зочны хэсэг рүүгээ шилжүүлээ дээ. За тий та. За. Partners HQD Wave. За ингээд манай Аригун and Zoe podcast-ийн маань зочны болон эхэллээ. За тэгээд өнөөдрийн маань зочноор бол манай шинэхэн соёлын тэргүүний ажилтан Наран мөнх маань хүрэлцэн ирлээ. Сайн байцгаана уу. За сүүлийн үеийн сонио ачаан. Сүүлийн сонио ачаа одоо нэг Эрдэнэсийн арал сайн нээсэн. Тэгээд сая дарахын Эрдэнэт дооронд Сүхбаатар Хинти гэд явчихад ирсэн. Одоо болсон. Нэг иймэрхүү л ажилтай байна. За тэгээд Наран мөнх маань бас сая одоо чамаа бүч айл үжээл соёлын тэргүүний ажилтан болцсон гэж би бол бодож исэн. Тэгээд яг ингээ сая авлаа гэдгсэн чинь энэ соёлын тэргүүний ажилтан гэдэг энэ цол тэмдэг чинь амар үн хүндтэй ийм цол тэмдэг байжээ гэж бүр бодоход хүрлээ. Тийм би бас Аригун дээр пэйж дээр бас яг баяр хүргэж бас биччихсэн харж исэн баг тий. Тэгээ ер нь бол чиний хувьд бол энэ цол тэмдэг яг цагаа олж авсан гэж бодож байна. Ер нь бол тэгж л бодчих шүү дээ. Би ч нэг амар авъя барь игээл хөөцөлдөг өгөх юм. Гэлээ яах вэ? Нэг мэдгүй нэг амраахын нэг хэлсэн үг гэдэг шүү дээ. Шагнал аваад, соёлын тэргүү аваад, гавьяат аваад, тэгэл ардын жүжигч аваад. Гэхдээ яг ясан дээр Холливуд тийм байхгүй шүү дээ. Миний толгойд л Холливуд байгаа юм байна л да. Тэгэл за энэ шагналыг нэг аваад авах гал нэг чичрээд авах шаардлага байхгүй юм байна л. Тэгэл сая харин гинт киноны нээлтэн дээр Surprise. Тэгэл Наран би мэдгүй дуудсны ч би яг үүндээ анзаараагүй. Хизээч тийм болно гэж би төсөөлөжгүй. Зүгээр нөгөө Мазуми юм ярьсан бас л тийм нэгцэн байжсэн чинь гинт хөө чамааг дуудаад тийштэй хөө чи ми гэж учиргүй баяр үргээл унсан. Тэгэл юу вэ гэсэн чи ах хөө соёлын тэргүүний тэмдэг өрцсөн. Наашраа. Яа. Гэхдээ нэрнгээсээ яг анх удаага би ер нь бол соёлын тэргүүний ажилтан ста гэдэг чинь баг ста болцсон шүү дээ. Тэгээд анх удаага энэ тэмдэг эргээд ингээ нэр хүндтэй болж байгаа хгүй яг чи авснараа. Тэгээ ер нь бол би бол чамайг аль хэдийн бол яалч авцсан бах таа гэж үзсэн. Тэгээд сая авсан чинь миний хувьд бол айгүй тийм нүдэ болсон. Гэхдээ яг зөв цагтаа тэгээд бусад бас уран бүтээлчдэг ч гэсэн ингээ те олон жил баг миний мэдхээр 20 жил чиг кино тоглолцлоо шүү дээ. 20 жил шахуу кино тоглож иж ингэж авдаг байгаасай. Тэгээд жоохон нөгөө авж байгаа эзнээ бас жоохон чимдэг байгаасай гэж боддог. Баярлалаа. Гэтэ ер нь бол хүмүүс амар их аваагүй байсан юм уу? Одоо хүртэл аваагүй байсан юм уу? Би ч юм тийм гэж бодсон шүү дээ. Гэтэ яг кино үздэг хүмүүс л мэдгүй л үдээ урталтан тэгэл титр дээр нь гардаг шүү дээ. Соёлын тэргүүний ажилтан, соёлын тэргүүний ажилтан. Минийх ч бол шууд ааваараа л явдаг шүү дээ. Махсаж авъя Наран мөнх гэдгээр. Тэгээ сая гинтийн байдлаар соёлын тэргүүн болсон. Гоё л. Тэгээд ер нь бол нөгөө соёлын тэргүүний ажилтан гэдэг юм тэр цол тэмдэг өөрөө хүмүүсийн амар амны бай болцсон, маш нэр хүндүү болцсон байсан. Тэгээ сая одоо би ингээд чам за энэ улстай яг нүдэ оллоо. Одоо эзнээ юм гойсон ийм амар үн хүндтэй тэмдэг болжээ гэд бичсэн чинь доор нэгэд бичиж байгаа амар олон хүн бичсэн бас тэрийг хэдэн зуун хүн шеэр хийсэн баха. Тэгсэн чинь бүгд ингээд яг надтай адилхан бодолтой байсан юм бол тий. Энэ бүгдээрээ л тэгж утсан баха. Гавьяатын датайл соёлын тэргүүн болох шиг боллоо шүү дээ. Дуулах дээр нөгөө нэг юунд ороо гэсэн чи галах гэж байгаа. Дуулалт гэхгүй нөө манай найз те соёлын тэргүүн боллоо бас те хүмүүс амар эерэг мэрэг гэл ингэсэн чинь юу гэж тэгээд наака соёлын тэргүүн аваад ста буцаад сэрэгчлээ гэж тийм амар хийцэн нэгтэн. Гэнэрэ ста яг сэрэгчиж байгаа байхгүй юу? Яалтчгүй сэрэгчиж байгаа. Гэтэ ер нь бол тийм байсан те бүхэл хүн соёлын тэргүүн болоод те. Гэхдээ соёлын тэргүүн биш хүн байхгүй шүү дээ баг. Харин тий. Нөө соёлын тэргүүн годон гутал гэдэг шиг тий. Бүр тийм гарцсан байсан. Тийм соёлын тэргүүн годон гутал пүрүүсээрөө тий. Хаашаалаар нь годон гутал пүрүүсээр соёлын тэргүүн байна. Тий. Одоо миний өгсөн нэг годон гуталтай болно. Годон гутал юмсгүй. За. Анх одоо
үзэгчд танигдахдаа одоо хэцүү ангийн бэлгүүний дүрээр ерөөдөө танигдсан тий. Хүн болгоны краш тийм краш чинь нөө. Би багтаа краш. Тэгээд тэрнээс өмнө болохоор нөгөө Hero Entertainment-ийн одоо клип уран бүтээлүүдэд ерөөдөө ажиллаж исэн тий. Одоо Болдын захиа гэдэг клипэнд ерөөдөө би чи ер нь бол анх сургуулаа төгсөн гутлаа Hero Entertainment-ийн ундрал багш одоо манай цоглог студид байдаг гэсэн байхгүй. Одоо цоглог студид Саранхуу багшийн удирдлаганд би чинь 4-р ангиас 10-р анги төгсөн төгслөө цоглог студид дугууланд явдаг байсан. Тэгээд тэгж явдаг байж хат ундрал ихч манай багшийн шав гээд ер нь байнга л ирээлдэ ингээл Hero Entertainment тийм юм гутал ингээл хөвт сонгоол авдаг байсан. Тэгээд нэг өдөр хурж ирээд намайг чи манай одоо хөтлөгчийн дамжинд орчоо. Чи мэдээ уншдаг болж байгаа. Тэгэхээр бид нэрэж болох юм байлоо гэж одоо орчихгүй юу. Тэгэл хэсэг явлаа тэр сургалтыг төгслөө. Тэгэл үжсэн чинь би мэдээ уншдаг бай. Дандаа реклам клипэнд нь л яваад байдаг хэрэг. Тэгэл 2005 оноос хойш ер нь бол 5 6 8 хүртэл баг Hero-гийн дуудлагаар тэгэл Hero дээр очивол Hero-гийн юу хийж ин би тэрэнд очивол тэгэл хамгийн анх Болдын захиан тоглосон. Тэгэл тэрний дараа нэг Trust-ийн рекламанд бэлгэсэн реклам үзтээ. Нэг охины яах гэдэг нь сэрэгцэн тий амар яваад байсан. Тэрэн тоглосон, Бацгийн хүсэл тоглосон. Тэгээд нэг бүх оддын тулд наадмын дуу байдаг шүү дээ. Тийм шиг их орой тэрний 1 2 маяг гэл ер нь дандаа тэгэл Hero-д байсандаа л ер нь тийшээ тэр реклам клип болон одоо намайг танихад хүргэсэн. Ер нь бол Болдын захиагаар л амар хүнд таних. Болдын захиа гэдэг нэртэй болсон байсан шүү дээ. Ингэж ярьж ямар хэцүү. Машин дотор байдаг юм тоглоом шиг л. Тэгэл ер нь Hero тэгэл 8 онд би за ерөөсө соёл урлагийн сургуульд орох хэрэгтэй юм байна. Тэгэхгүй л болохгүй юм байна. Нэг юмнаас ингэж хоцроход байгаа. Тэгэл соёстор очиж конкурстаа л тэгэл орсон. Манай энэ нөгөө нэг одоо морь уйн гэдэг шүү дээ. Морь манай уяач ч одоо энэ нөгөө нэг хунчин зөв нөгөө бүтлгүй чинзөө шүү дээ. Тэгээ битэр чи нэг хамтлаг байхгүй бүжгэлд ирээд бүжгэлдэг. Макарена гэдэг. Макареныг юм уу? Тийм шүү дээ. Багасаа хамт ингэ бүжгэлсэн. Тэгээ битэр хамт бүжгэлдэг. Тэгэл намайг чи соёст орох чи хоёлаа бэлдээ гэл. Тэгэл чинзотойгоо л их бэлдсэн те. Тэгэл орсон. Халзаах ч Макаренад байлоо. Тийм шүү дээ. Тий. Халзаах уу. Ер нь бол бүх тоглолтыг зохион байгуулж хипхоп тоглолтыг тий. За хэцүү анги. За хэцүү ангиар ч юм бол хүмүүс бол ер нь одоо ямар хоолойтой хүн, ямар характертай ч гэдэг тий. Яг чамааг яг утгаар чинь таниулсан шүү дээ тий. Хэцүү анги кинонд ер нь яаж явж тавалсан юм бэ? Би ч яг 1-р курсэд дөнгөж төгсөөл зуны амралт болоод тэгэл ер нь бол можхах баярах хоёр дуудаал. Тэг хэцүү анги нөгөө яг эхлэх гээд бүх парап дууссан. Тэгээ яг нөгөө бэлгүүнэ байхгүй. Тэгэл одоо энэ дээрээ гэлээдсэн чинь л можхах баярах хоёр л намайг санал болгоол. Тэгэл төгсөөх навчаагч ариун нэгч идэр суужсэн. Намайг дуудал би ч лагераас шууд орж ирэл. Жохон алцсан. За. Жохон нөө найз төрсөдөр болоод. Жохон байжсэн чи харин хүрээд. Үгүй хаа би энэ дээр ингээд хүрээдэр. За тэгэл очиол. Тэгсэн чи энэ явж штэ юм чи юу яа маргааш хувцандраа аваад аасаа завандаш аваад ир мэдүү чи. Тэгэл төгсөх тэгэл за. Тэгэл би чи 20-нд нь очисон баха. Тэгэд 22-нд нь л 23-нд нь яг мотор дуурал. Тэгэл орсон штэ. Азтай бид гэхдээ ер нь азтай байхгүй. Тэгэл магадгүй сонгогдохгүй лагер дээрээ байжчихсан. Тийш тий. Төсөлтгийн можхах баярах хоёрын толгоонд гинтөө энэ нака гэж нэг дүү байгаа штэ гэл. Азтай орж ирсэн мэт тий. Тийм бас можхах баярах хоёртаас бас гоё юм руу нөө хөтлөж ирээд оруулсан байхгүй. Тэгэхээр азтай. Тэгээд тэгж орсноороо одоо жинхэнэ ийд нөгөө нэг фантастик продакшн одоо яг сургуулаад өгсөн тий. Амар кино шийдэн ингээл явж хат би бас ах нартаа зэрэгцээл бүхэл бүтэн зуныг 4-5 сарыг ингээд хамтдаа ингээл баярах можгоо хоёртай амьдрал өнгөрөөж байгаа юм чи. Тэгэл юу нэ энэ бол хин химбэг мэдж байгаа шүү дээ. Тэр удаан амьдарч байгаа чи энэ бол тийм дүү. Энэ бол ийм ах гэдгийг бид нэр ингээл хоорондоо
Ер нь бол Баярах Можхох хоёр бол намайг бол их уруу татчих. Гоё уруу татчих, гоё юм руу чиглүүлж гоё явсан. Ер нь бол хэцүү ангид яг тоглосны араас л отос моцол бол байнгын хангинастай болсон уу? Бүр алдаг байсан шүү дээ. Би ч яст одоо хэлсэн шүү дээ. Гэхдээ хүн нэрээ яг тэгдэл юм л яг тэг яаж яхад нөгөө хэцүү анги чи Монголын анхны 60 ангитай хамгийн их ангитай кино шүү дээ. Тэгээд тэр 60 ангитай кино чи нөгөө нэг чиглэж байгаа юм 10 жилийн хөвт рүү. Тэгэхээр бүр хүмүүс аим сонирхолтой үзээ. Тэгэл одоо дээр үе чинь халтар цайг тэгэл гардаг байсан шиг л хөдөө орон нутаг мутгаар те ингээл малаа хаяал нэг бациклантаар бүгдээрээ ингээл суугаал хідүүлээ тавуулаа зургуулаа сундалтаа нэг айл зургтай айлдаа очиж үздэг байсан. Нэр яг тийм байгаа байхгүй. Тэгэл амар их залгаал минийхөө чи сүнждэг битээ зовоо. Багшигаа битээ зовоо гэлээ. Чи зулааг битээ гомдоо чи зулаатайгаа эвтэхээ суучлаа гэх. Тэгээ зүйлдээ эхлээд анх ойлгохгүй нөгөө би ч өөрөө од гэдгийг мэдэхгүй. Тэгээ байж явах тарин залгаалт гэдэгс. Тэгэл би амар гайхал яагаад ингэж байгаа. Тэгсэн чинь ингэ сүултээ тэр хүмүүс бүр тэр кинонд автаад те тэрэнд итгээд тэгээ бүр итгэсэн итгэлтэй над руу бүр залгаж байгаа. Тэгэхээр бас хүнд хүртэл тийм гоё кинонд бас би оролцсон гэж бодохоор надад бол сэтгэл маш өндөр. Кино угаасаа өөр аягүй гоё кино байсан л та. Би бас яг баг миний баг цорын ганц бүх ангийн үзсэн тийм улаан ангит кино баха. Тийм. Одоо октод чамайг тухайд крашлтай байсан гэдэг шиг би ганц чимэгт бүр тэгэхэд бол амар дурлж ирсэн байхгүй юу. Өстэй ямар хөөрхөө. Угаасаа яаж их нөгөө залууч үуч тэр одоо ангийн тэр хүүхдүүд бүгд анх удаа л баг энэ дэлгэцээр яг кино тоглож байгаа хүүхдүүд байсан баг тий. Анх удаа л би ганц чимгийг харсан тий. Наран мөхийг бол яг клип мэлипээс харж ирсэн ч гэсэн бас нөгөө нэг яг жүжиглэж байгааг нь анх удаа харж байгаа шүү дээ. Кино тоглож байгаа. Тэгээд ер нь бол 60 анги кино бүгдийн дуу муу нүртэл гоё тий. Одоо сонсохоор бас тий шүү дээ. Төгсөө биднэртэй хамт сууж байгаа л дуугаа зохиодог байсан шүү дээ. Тэгэл нөгөөх нь нөгөө нэг бүтэн үггүй. Төгсөө наа кино гайдлал. Тэг жахтан л тэрийг дагаж бараг нари гэж дуулдаг байсан юм байна. Ер нь бол төгсөө ахын зохиосон хэцүү анги тэр хоёр дуу бас л амар явсан шүү дээ. Арикагийн MC Арикагийн Снэп хамтлагийн хэцүү байна гэдэг дууссан. Тэгээ одноо нөгөө нэг тэр одногийн дуу амар тийм ингээд дууссан. Тэгэл одоо яг нэр тэр дуунуудыг сонсохоор яг нэг оюутан насны юм ингээл нүдэн дээр басаал ирдэ шүү. Хамгийн дорсон цэдрээлээ. Надад болохоор юу штэ. Би чинь баг сургууль байсан штэ. Бүр 2 3 дөрөв мянга байсан баха. Тэгэл нөө зөрхнөө хоом ингээ гэр бүлээ хүлээж ингээ үздэг. Тэгэл за тэгээ маш хичээлтэй явах гэсэн чинь зүгээр ангээр дүр хэцүү ангиэрээ. Тэр ангийг үзсэн үү? Тэгэл одоо тэр киноны өвчтэй ингээ бас ингээ бүх ингээ процессод энэ харин тийм ээ юу хичээлээсэн ихний цаг бол чи бүр мегастар болж исэн бохгүй моо яг Монгол орн дээр энэ нийтийн зургтай дэвтэр энэ гарчсан тий. Тийм шүү дээ. Тэгэл реклам гараал гэдэгс тий. Тийм шүү дээ. Бидний чинь бүр ингэдэг байсан шүү дээ. Нөө хөдөө орон нутгаас хэцүү ангийнхаа ингээд хурж ирээч тий. Би ч одоо нэг кино гаргаж магадгүй тий хөдөө орон нутгаар яваал тэр кино гаргаж ингээд соёлын тэргүүн соёлын төвд нь кино гаргаж маргаж ингэж явдаг л гэсэн чинь зүгээр хэцүү ангийнхан бөөнөр очоод нэг газар суугаал царайгаа хүүхдүүд суудсан тий. Аахан залуучууд ихчнэр ах нар ингээд амар олон бүх насныхан суудсан. Тэгээд нөгөө асуулт асууж. Тэгэл тэрэнд нь хариулаад тэрэнд ихтэй их гоё байдаг юм шиг байна. Тэгээд бид нар ч гоё байдаг байсан л та. Өөртөө ч гэсэн хүүхдүүд л байгаа юм чи тий. Тийм шүү дээ. Тэгэл тэнд чинь жинхэнэ нөгөө нэг олны танил болсон гэдгээ мэдэрч байгаа байхгүй. Гоё юмсан. Тэгвэл бол тасалцаа ингээрсэн ч бас гоё шүү. Нэрээ одоо яг тэрэн шиг ингэж хүмүүсийг дэлгэцсэн өмнө уйддаг тийм цуврал кино бүр гарахаа болчих тий. Харин тэгтээ. Тэгээ хэцүү ангийн араас яг нэг цэргийн сургууль илүү юу лээ нэг гарсан шүү дээ нэг Монголын бас цуврал үндэсний телевизэн. Тусгай салаа үзсэн. Цэргийн сургууль. Бас нэг 3 залуугийн тухай гардаг. Тий. Гэхдээ яг хэцүү анги дээр бол яг үнэхээр нөө бүр яг ир юмгүй нөгөө жижигчдийн крашлал бүр ингээл тэр ингээл яг манай би оюутан байсан гэхэд л манай анги дээр хүртэл ярьдаг гэсэн баг. Тэгж амар олоонд өгчээсэн. Тий. Гэтэ нэг тэгж хуржсэн гэсэн чинь манай найз өсчин байхгүй. Тий тэр тэгж ярьдаг гэсэн байхгүй.
чи хөшөө ингээл орж ирэл бацаанаар орж ирэл тэгдэг гинэ. Бэлгүүний шиг засаад өгчих гэл. Тэмүүн шиг засаад өгчих. Дөлгөн шиг засаач. Тэгэл хүмүүс ингээл орж ирэл засуул тийм ээ. Тэгэхээр манай хүн бас зүгээр яах вэ те? Бэлгүүн гэж үчээд, тэмүүн гэж үчээд, дөлгөн гэж үчээд за хин их дөөрөө засуулах нь үзье гэж бодож зүгээр тэгж үзье гинэ. Тэгсэн чинь би миний над бэлгүүн шиг засаад өгчих гэж барыг 340 идүүхт орж ирж тэгж хүсэлцүүлсэн байгаа хгүй яг тэр манай тэр найзтай. Тэгээд баяраа хэдэр бас нэг тиймэрхүү те. Тэгэл гэж би худлаа яриад чи хүүг чи чам дээр очиод бэлгүүн шиг засуулыг чамааг олж очиод засуулаад байг. Үгүй нэрээ өгшөө гэдэг надад нөгөө юм харуулж байгаа хгүй. Тэсний нээрэнгээс ингээ бид гурыг нэрийг бичсэн. Тэгээ ингээ засуулсан болгоныхын доор ингээл тоолол тавиад байсан. Тэгсэн чинь миний 340 ид болсон. Амар бүр яг нөө айдл болж исэн баг тий. Яг л ингээл гоё. Хэцүү ангийн араас илүү нэг ах дүүс гэдэг нэг кино гарсан шүү дээ тий. Тэр нэг жоо сонир кино байсан уу? Тэрийг ер нь одоо юу гэж ütдэг. Тэгтээ яг тэр тажиг кино шүү дээ. Тийм шүү дээ. Нэг ах дүүсийн бас гэр бүлээд шүү дээ. Надад бол яг тийм гэр бүлийг би бол зөндөөл харж ирсэн. Хүний амьдрал тохиолддог л асуудал шүү дээ. Тэгэл тэрийг төгсөөх ингээд гаргаж ирээд. Тэгээ магадгүй нөгөө нэг найруулагч зохиолчийн бичиж гаргасан юмыг чамд ингээд онцгой санагдлаа гэсэн шүү дээ. Тэр жоохон юм байсан. Магадгүй жүжигчдээс нь болсон байж магадгүй тэр. Чиний одоо тэр бодолтой лаг байсан бол чамд хүрсэн байх шүү дээ. Тэр яхаа жижигч гэхээс илүү одоо яг чи ингээд 60 ангитай киноны бэлгүүн явж ирсэн. Гинт нэг тийм тийс өөр хүн гараад ирсэн чинь нэг юм наалтаг байна. Тий, бас магадгүй нэрээ. Дараа нь яхаа миний хатман дээр бол амар зөвүүн гараад ирсэн шүү дээ. Тэр дүр бол амар одоо тэр дүр чинь нэг мем болцсон яваад шүү дээ. Тэсэг бол Rocket Bean дуумын дээр хүртэл чи явж л байлээ тий. Яг тэрний өмнөх тэр ах дүүс гэдэг кинон дээр болохоор яг наран мөнхийг би яг тэн дээр тохирохгүй юм тоглолцсон болоо та гэж тухайн үед зүгээр бодож ирсэн. Яг нэг би тэр өөрөө л өөрөө ингээд чамайг дотроо ингээд штампанд оруулсан байгаа даахгүй юу? Нөгөө хэцүү ангийнхаа дүрээр хэцүү анги хөл бэлгүүнээгээр нь харах гэдэг. Бэлгүүнээгээр л харах гэдэг. Би нөгөө бэлгүүнээгээ л үзчих гээд яагаад ч тэгсэн мэдхгүй тухайн үед би ч өөрөө бас хүүхдэл байсан л байхгүй. Би тэр бэлгүүн гэдэг тэр нэг дүрээс бүтлээс хүмчээд ихтэй зүйлд яг тэгж бодд юм лээ. Бэлгүүн дандаа бэлгүүн. Юунд ч тоглосон бэлгүүн. Тэгэл ямар нэг юмд ингээл хөдөө уулзахад л бэлгүүн. Бараг би нөө намайг ч наран мөнх гэдэг шүү дээ. Наран мөнх гэдэг нэр байхгүй болсон. Бэлгүүнээ. Бэлгүүнээ. Ер нь бол тэр хэцүү ангийн бэлгүүний дүрээр ер нь амьдэрсэн үү? Амьдэрсэн шүү дээ. Жинхэнэ амьдэрсэн. Тэр удаан амьдэрсэн одоо кинод дуусны араас. Бас жоохон өвчгөнсөө. Гэтэ ер нь тэгээд нэлийн дээш ниссэн үү яасан? Явсан. Гэтэ жоохон хямжаарахтай явсан. Нөгөө нэг аавын үг шүү дээ. Тэг аавын үг ингээл яг ингээл даврагч яхад болж ингээл. Тэсээ нэрээд шүү дээ. Улмал дараахан байх хэрэгтэй гэдэг. Аав гэснээс одоо LeBron James хүүхдтэйгээ хамгийн анх удаа талбайд гарсан тоглож боллоо шүү дээ. Тийм шүү дээ. Брони Джеймстэй наран мөнх бас аавтайгаа кинонд тоглож исэн. Тэ? Тэр киноны талаар. Тэр бол зүгээр шууд л хөөрсөн сэтгэлээрээ тэ. Тэгээ бас дотроо одоо манай аав чинь нас амар өндөр болсон байсан. Тэгээ одоо би хизээ аавтайгаа кино тоглох юм тэ. Нэг найруулагч сонгохгүй л бол би аавтайгаа 1000 кино битэрий кинонд аваач гэж хин ямар найруулагч төр очиж тэгвэд тийм. Тэр чинь зохиолч найруулагч нь өөрөө ингээд бодоод дүрээ бодоод бичиж байгаа. Тэрэн дээр сонгогдохгүй. Тэнгуут би зүгээр ингэ шийдсэн байхгүй. Магадгүй миний аав залуу байхдаа дандаа жүжигчнэр явжсан. Тэгэл тэр үед нь тухайн үед надад ингээл одооных шиг боломж болцоо байгаагүй болохоор миний аав кино хийж чадаагүй. Тэгтээ дотор нь байдаг байж магадгүй шүү дээ. Тэрийг л би зүгээр амар зөрөгтэй нэг одоо дэврүүн зангаараа гэх юм уу? Шууд гусыг гээл тэгэл нэг 2-3 хүнтэй нийлээл
Тэгэл зохиолоо бичүүлээ шууд гос даавтаа. Тэр чинь тэгээд яг хоо кино ямар болох гэдгээсээ үл хамаарч аав хоёр нэг дэлгэцний ард одоо нөгөө титр дээр нэгээ те. Тэгээ тэр чи амар гоё харагдсан юм лээ. Бадмааргийн махсар жав гэд үргэлжлүүлээ шууд нарам өгөх гээ орчгоо. Ингээд өвөө гурван үеэрээ би ингээд гурван үе шууд ингээд гараад ирж байгаа байхгүй. Бас л миний сэтгэл бас аавыг нь ярьсных одоо за Аравсал Панз гэж те айхтар дүр нь штэ. За монголчуудад одоо яг нэг баяр болгоноор үздэг хэдхэн кино байна. Одоо орчин үеийн киноноос бол одоо тийм кино хаалга. За шинэ жилээр би чам тайртай үзэж чинь те. Цагаан сараар мадгац заат үзэж чинь. Наадмаар гард магна үзэж чинь те. Гард магна үзээгүй наадам бол ерөөсөө нэг юм болдгүй штэ. Нэг яагаад чинь тэрийг үзэх үзэхгүй нь хамаагүй. Наадмаар зургатаар заавал гарах хэвээр. Хажууд ингээл байж явах хэвээр. Тэн дээр одоо Аравсал Панз гэж юм агуу дүрийг одоо танаа бүтээсэн байна. Чиний хувьд бол одоо тэд дайны дүр байна уу одоо? Байхгүй. Чамд өөрт чинь байхгүй. Яаж байхгүй шүү. Би ч одоо дэрэгдэн ч очихгүй шүү дээ. Үс болоогүй. Гинэ бас. Нэр болоогүй. Дэрэгдэн ч очихгүй. Тэр бол ерөнхийдөө үнэхээр айконик дүр байхгүй. Одоо ямар сайндаа монголчууд наадмаар тэр киног үзэхгүй л болохгүй. Наадам болгоны наадмаар айл болгоны хойморт танаа хоолой сонсогдоод бич тээ. Тэрийг би ингээл хүүхэд байхасаа л мэдээ орсон цагаасаа л би тэр гард магна киног наадам болгоноор л үздэг шүү дээ. Тэгэл бүгдээрээ л адилхан. Тий. За, асарч байгаагаа хувьд дурдсных аавас тань ингээд кино урлагийн талаар ингээд тань ингээд хамгийн үнэтэй зөвлөгөө өгч ийсэн үү? Хамгийн амар тийм манай аав бол ер нь аав нэг юм жижигчин болж юм уу те ингээл хөтлж аваад жаал тийш нэг бол тэр багш өдөрлөх ч бол тийшээ завж юу ерөөс тэгж байгаагүй. Харин ч намайг чи чадах юм уу? Хэцүү шттэ урлаг хэцүү шүү мөнхөө гэл. Тэгэл чи өөрөө л нэг чиний л сонголт. Тэрс ямар нэгэн чи ийм л мэрэгчлээ болох хэвээр мэстаа гэж манай ерөөс тэгдэгс. Манай нэг ийм өөрийнх нь юм зарчим байна л да. Одоо жишээлбэл манайх ингээл анх одоо тарханд манай театрт нь ажилладаг байсан тий. Тэгж байж байгаа л ингээл хотод орж ирэл бас нэг ингээл нэг яг ингээл бөөрөө олохгүй ингээл хүн айлч ингээл нүгэл идэж тий. Тэгэл тэгж нүүж явж байгаа динжи мингад ингээд манайх аав ээж хоёр бүр ингээд байшин барьсан байхгүй өөрсдөө. Би яг тэр тухай жоохон байсан чи. Тэгээ ингээ өөрсдөө ингээ байшин бариад ингээ тэр байшинтай манайх ингээ амар гоё ингээл байж идэл ингээл ээж би юм удаа л тий. Тэгэл бурхан боллоо. Тэгэл ер нь ингээл нэг жоохон ингээл сонирн болдсон шүү дээ хүн амьд ингээл аав ээж нэг нь байхгүй болчихгоо. Тэгэл ингээл сонирн байгаас тэгэл би ингээл урлаг өгөөл явж аавч ингээл кинонд тэгэл хүмүүс амар их ингэж боддог гэсэн. Чи аавыгаа хүүхэд нь ингээл яваад идэг те жүжигчин болоо ингээл лаглаг юм тоглоол ингээл яваад идэг. Аавыгаа яагаад хардгүй? Аав дээрээ яагаад очдгүй? Аав чинь тэнд гэр оролт тэнд ингээд амьдраад тах чинь хүүхдүүд нь ингээд тэнд ингээд өөрсдийнхөө жаргалыг өгөөд яваад байна те. Яг ясан дээр тэр одоо тэр нөгөө нэг хүмүүс миний амьдрал болон ингээд миний арга гэрийг мэдхгүй шүү дээ. Тэгэл аргаар бол би бүр аавд ингэж хэлдэг усахгүй манай ах ихчнэр те. Аваа эндээс ингэ нүү яа. Та ингэ тэнд очиод бай. Айсгүй энд очиод бай. Айсгүй энд ингэж яа. Эндээс ингэж явцгаая гэх те. Тэгвэл манай яахгүй. Үгүй ээ. Энэ бол миний гал голомт те. Энийг би ээжтэй чинь цуг бүр 0-оос нь эхлээд ингэж барьсан. Тэгэхээр ээж чинь ингээд одоо бурхан болсон тий би ч гэсэн гэртээ бурхан болох хэвээр би эзэж ингээд одоо тэг яг юу гэж тайлбарлах юм би тэрийг хэлж мэдэхгүй юм л да ямар ч гэсэн тэр байшингаас нүг амар дургу хамтаас нь дурсамжинд тэнд байгаа шүү дурсамжинд тэнд байгаа шүү ер нь бүх бүтээсэн юм тэнд байгаа байхгүй тэгэхээр хүмүүс тэрийг ингээд би аавыгаа харахгүй тий миний ихч миний ах ингээд аавыгаа харахгүй та биш үхгүй ямар ч гэсэн ингээл амар олон хүмүүс ингээл шүмжлээлээ шүү дээ. Яа ингээл хүүхдний юм те. Хүн аавгаа ардгүй ингээл ийм байдаг. Аав нь ингээл ганцаараа байдаг. Тэнд ингээд тийм байдаг. Үгүй шүү дээ бид нар чи ингээл ээлжлээл аавтаа.
нэг нь сар байна. Тэгэл дараагийнх нь сар байна. Тэгэл бид нар чи ихээс долуулаа. Би хамгийн бага нь. Би дээрээ 4 ах 2 ихтэй. Тэгэл ингээл бүгд ингээл хувьдаа ингээл амьдралаа хөөцсөн тий. Тэгэл мэдээч аавыг ингээл тэнд ингээл хинч байлгахыг хүсэхгүй байхгүй. Тэнгуут л аав өөрөө явахгүй хамгийн гол нь энд миний бүх ингээ тий бүх миний дурсамж ээжтэй ч хамт байсан одоо энэ миний бүх юм энд байгаа. Тэгэхээр аав нь эндээс нүгөөтэй ах шаардлага. Тэгээ би бүр аавд бүр ойлоод хэлчихсэн. Аава таныг ингэж байгаагаас болоод эргэн тойрондох хүмүүс те бид нар лөө ингэж аавгаа хардгуу ингэж байна. Тэр ямар хамаатай. Тэдний амьдралаар амьдарч байгаа юм. Тэр хамаагүй шүү дээ. Би бол ээжтэй ч анилаад ингэж байсан. Ээж чи энд ингэж битэр ингэж хамт байж ямар нэгэн салалт болоогүй те. Хамт ингэж байж насан эц байсан байж байгаа л бурхан болсон. Одоо би ч гэсэн энэ гэртээ энэ гал голомтон дээрээ л би баг нутагтаа ясаа тавина гэдэг шиг эндэл дуусна гэж ярьдгүйсэн. Тэгэл хит хийснээ дараа заа. Тэгээд аав яг тэгэд хэлчин гутал нэрэл миний ээжтэй цуг миний аав энд ингээд бүх юм болгоод бүтээгээд ингээд амьдарч исэн амьдрал нь те. Тийм чи би одоо тийм үг хэлэх надад тийм ирэх байхгүй чинь тэр хөндлөнгийн миний амьдралыг мэдэхгүй ямар ч юу ч төсөөлж байхгүй тэр хүн тэгж ингээл шүүмжлээл намайг ингээл доромжлол миний ихчийг доромжлол ах дүү нарыг ингээл доромжлол мэдэхгүй хүмүүс тэгчлээ л та. Наад л тэр чинь бол хоёулаа яг адилхан зовлонтой заяа. Манай өвөө чинь бас ардын жүжигчин тамчаа гэж хүн байсан шүү дээ. Тийм. Манай өвөө чинь бас биокабинет тэгээд хагаарт гарна гэж тустаа биокабинет байр аваа тэндээ амьдарч исэн бохоггүй. Тэгээд нэг өдөр байр нь халуун усгүй болцсон. Юу н нөгөө станц нь хөлтсөн ч хөлөө яатсан ч ирээд тэгсэн чинь гарч ирээд үүдэндээ гарч ирээд ингээд суулт хийнгээд байраа халуун устай болгоно гэж тэгсэн чинь телевизүүд энэ төр ирсэн чинь ингээд орцныхоо үүдэн ингээд суудсан заяа. Орцныхоо үүдэнд суудсан. Тэгээ ингээд би энэ одоо усын нэмэх 30 градус хүртэл би одоо ингээд юу яахгүй. Гэрлүүгөө орохгүй марахгүй гэл тэгж одоо телевизийн нэвтрүүлэгт баахан нэвтрүүлгээр гарсан тэр. Тэгээ тэрнээс хойш яг ер нь бас л ингээд манай өвөө ч өөрөө бас 6 хүүхэдтэй 3 охинтой 3 хүүтэй. Тэгэл бас л ингээд хүүхдүүдийнхаараа юм уу ирч ингээд амьдрал ингээд явж байгаа шүү дээ. Тэр чи өөрөө дурандаа одоо бүхэн өргөний 3 өндөрт байсан. Тэндээсээ дурандаа яг биокабинет руу нүүсэн баггүй. Тэгээд за тийм болж исэн тухай. Тэгээд хожим одоо би ингээл тамчаагаа ач мач гээд би ингээл зураг мураатайгаар хүмүүс гоё яасан ингээл тэгэхэд найдвартай нэг 2-3 хүн орж ирэл. Чи тийм талаас сүрхий юм бол та нар амьд байхад нь тэгээд тэр хүүтэн газар яах гэж хайсан гэл хэлдэг байхгүй. Тэгээд тэр нарийн учрыг бас хүмүүс мэдгүй шүү дээ. Бас яг алга. Өөрөө л одоо агаарт гармаар байна гэсэн. Тэгээд тэндээ байнга байдгүй одоо жишээл манай аав том хүн манай аавын дээрэл байна те. Ингээл охины доо байна ингээл нэг хүмүүс ч өгшөрхөөр ингээл хүүхдүүдийн харьцал хэл тийм л байсан бохоггүй. Тэгсэн чинь яг тэр нэг ярилцлага өгснөөс хойш хүмүүс бас яг нэг юм одоо амьдралынхаа төгсгөлийг одоо сүүлийн мөчүүдийг нэг амар тийм цотроо ядруу өнгөрөөсөн гэж боддог байхгүй. Тэгээ би тэн дээр нэг аягүй хариулт бичдэг гэж бас үлдээ. Тэгээд бас саяс тэгээд за юу гэж л ойлгоно. Угаасаа бидний амьдралаар амьдраагүй бид нар бас тий айл болгоны амьдрал чинь л бас нэг өөр юм гэсэн л тойрогтол байгаа шүү дээ. Тэр ямар байсныг нь бид нар мэдчихлээ хам чинь тэгэл ингээл бас бойлжлээсэл та тэгээд тэгтээ бас хэцүүлтэй тий хүмүүс тэгээд хахаар амар буруугаар ойлгочаал тийм хийлээд тахаар тэр болгонд жишээлбэл чи битээр ингээл тайлбарлаа л тий ингээд тах шаардлага байхгүй байхгүй. Гэтэл хүн тэгэл асуухад ясгавталцдаг л байхгүй юу тэр хүн ойлгомжтой тий. Тэр хүн тэгж бодож байгаа миний одоо чиний тий чи битээр ингээд байгаа байдлыг тэр хүмүүс мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй болохоор л тэгж. Тэгин гутал ингээл мэдээж ингээл жоохон уур хүрэн тий. Хүн би ийм бодолтой байх чинь би ингээд ааваа ингэж бодож хат аав өөрөө тэхгүй юм чи би яах юм бэ гэл тий. Хүүхэд тахт ер нь яг тийм бодож. Тэгэл ингээл сүүлд одоо ингээл бодоод ангууд хэрвээ би аавын хоорондойсон бол яг л адилхан би тэндэл үлдэх. Тий. Өөр сонголт байхгүй юм чи. Би ч өөр хайчих юм тийм үстэй. Би тэрийг би насаараа амьдэрсэн их нэртэйгээ өөрөө тооцохын ингээд тавиад өөрөө шаврын зуураад ингээд өдөртөд хүмүүсээр хийлгээ тий.
тоос шороо шавар шаваагийн нээж цэвэрлээд бүгдийг ингээд цэвэрлээд тийм байшин босоод ирсэн байхад тэр байшин тэрийг хайд явах уу? Тэр нөгөө алтан төрүүнийг очиод нэвтрүүлэг хийсэн шүү дээ. Тэрнээс хойш тиймэрхүү яриа бас гарсан баг тийм. Тийм амар тэгэл хоёул яг энэ тал дээр бол яг адилхан юм байна. Гэтэ би бас яг энэ талаар анх удаа яг чамааг ярьсан чи яг анх удаа юу нь ярьж байна. Тэг би ч гэсэн яг сая анх удаа л ярьж байна. Би өмнө хизээч ингэж ярьж байгаагүй. Шүү тэгэхээр яг үзэж байгаа хүмүүс л за ойлголт авах нь аваа нүцтэй ямар ч байсан нэг юм дотор гоё ингээл онгоож штэ яг хэлсэн чи. Тийм. Харин би ч гэсэн яг тийжсэн. Би урд нь ерөөсөө ямар нэгэн нэвтрүүлэг ч юм уу те ямар нэгэн аавыгаа дурсаж ярьж байхдаа хизээч би энэ талаар амжихуйж байгаагүй. Тэр чинь зөв шүү. Сая л харин би үнэхээр нэг яг мэдгүй нэг тийм таарад ярьчлаа. Харин тийм. Сайхан яасаа. Онгоочлаа харин бүр. Би бас айгүй онгоочлаа. Би яг хүн тэгэл доор нэг юм бичгээр би ингээд бүтэн тэр миний тэр өдрийг бүр алчдаг байхгүй би ингээд нэрээ сүултээ нэрээ өвөөстө бороо юм хийсэн тий юм тийм байх шаардлагагүй байсан юм эс ингээл заримдаа тэгж боддог байсан аахгүй гоё эцээч яг өөрийнхөө л амьдралаар амьдэрчлээ шүү дээ харин тий би бүр хажууд нь бодолт авцсан байж тий за тогсон кинондаас тань ингээд ерөөсөө ингээд хамгийн дуртай кино болон дүр байгаа юу би ер нь гэхдээ бүгдэнд нь л дуртай. Бүгдээрээ л шинэлэг тий бүх юм шинээр ингээл эхэлдэг болохоор дандаа дурлж ажилладаг болохоор бүгдээр нь дуртай. Тэрнээс ямар нэгэн хин дүрэнд амар гоё энэ яг тэгж ингэж харьцуулдаг гэх юм уу? Ер нь жоохон байхын мэдгүй. Саяны асуултнаас л тэгээл урч би ерөөс нь хүн гэж ялгаж харьцахыг жоохон үзээ яддаг гэх юм. Хүүхэд байхдаа амар их тийм мэдэрсэн. Тэгээд тийм нас жоохон. Зарим жижиг ингэ тийм л шнэ. Энэ кинонд л та шал димээ тоглолоо гэж боддог юм шүү дээ. Би одоо зөгийн эсрэг асуултыг асууж ирэл та. Энэ кинонд л та яах гэж тоглолоо гэдэг тийм кино байсан. Байгаагүй. Яг тоглосон дөрүүд наран мөнхийн дөрүүд нь өөрөө юу байна л та дандаа гол дүр байгаад байна л та. Туслах дүр байх шүү зөндөө байх шүү. Туслах дүр үү? Тийм. Одоо жишээлбэл одоо нөөрүүлсэн. Нөөрүүлс чинь чиний дүр чинь сүүлрээгээ гол дүршилж болцсон шүү дээ. Гэхдээ ер нь нэг санаараа нэг юм байт шүү дээ. Одоо ярих нь зөв юм уу буруу юм уу? Миний бодлохгүй. Зүгээр надад ингэ төрдөг. Ууг нь туслах хэцүү анги дээр ч гэсэн зулайг дээр туслах дүрлээс гол дүр болцсон шүү дээ. Бас тэгээ тий. Баярах гэрлээ гол дүрээс. Тэгсэн чинь сүүлдээ явсаар хагаад бэлгүүн зулаа алцсан. Тий. Тэгээд номер сая нөөрс ч гэсэн ингээл ямаа дуул хоёр гол дүрэн шүү дээ. Тий. Тэгэл тэр явсаар сүлдээ цэрэг гол дүр болцсон тий. Тэгэл цэрэн өгцөн чинь эргүүлээд энэ тий дүрээ. Мэдгүй магадгүй ингээд миний аад ч юм уу. Мэдгүй би яг тэрийг үлхий. Би лагтаа бол биш. Зүгээр яа зүгээр миний ингээл тохироо ч юм уу. Тохиолдсон тгийж таараал магадгүй тэр дүр тэр яг тохирдог баха. Яг юу байна л та. Миний харж байгаагаар бол дүрээ яг нөгөө одоо жүжиглэх гэхээс илүү яг дүрээ бүтээгээд байгаа байхгүй. Тэгээд нөгөө хүний яг үзэгчдийн сэтгэлд нь хүрээд ирэхээр ер нь хин гол дүрийг яг ясам дээр үзэгчд л шийдэн штэ. Тийм шүү дээ. Тий. Түүнээс хамгийн олон сцен тоглож байгаа ч юм уу тий. Титр дээр хамгийн ихэнд гарч байгаа юм чи гол дүр биш байхгүй. Яг үзэгчдийн сэтгэлд хин хамгийн тод үлд чинь тэр нь л гол дүр байхгүй. Ер нь бол тэгээ ер нь бол би одоо ингэ бодсон чинь нэр нь л дандаа л гол дүр юм байна. За туслах дүрийн маань хүртэл гол дүр баярлаа. За мэдээж ирэхэд бол чадварлаг жүжигчэнд орно тий. За за таны ингээд одоо ажиллаа ингээд хийж авах хугацаанд бол ингээд хамгийн хэцүү тохиолдож исэн зүйлүүд юу вэ? Жүжиглэж авах хугацаанд. Одоо нийтлэг бус ингээд тийм хэцүү зүйлүүдийг дурдвал. Нийтлэг бус уу? Тий. Тэгэл ер нь кино мотор дуурал тэгэл хэцүү шүү дээ. Бүх юм хэцүү болж хуурна. Тэгэл орж гарна. Тэ. Нүуний овоо шугамаа барьцсан явж исэн чинь дундуур нь ингээл орж гараад ирэхээр нөгөө найруулагчтай загнуулна. Тэгэл хэцүү юм төрөөгүүд байна. Одоо жишээлбэл машин дэрэгтэй ингээл явж байхдаа ганцхан боломж байгаа шүү дээ. Бид нар ч Холливуд шиг юм одоо
баян тансагтэй нэг машин унгаагаал дахиад болно дахиад нэг акшн гэхгүй шүү дээ бид нар чи бүх юм төлөвлөн машин ганцхан машин байгаа тэр машин хамгийн чанартайгаар авахын тулд хичээн тэгээ тэр фейлдэх юм бол тэгэл хэцүү байхгүй энэ чинь л хамгийн хэцүү асуудал тэрнээс шил нэг дунд нь байж байгаа лүвтэд зовоол те ингээл мяараа лайсколинт ар гэрээ асуудал гараад мэдгүй надад бол тэр л хэцүү санагддаг. Алтан үеийн жүжигчд бол бүр амар хэцүү байсан баг. Тэр нэг хальсны үед яг тэр чин болоор дуурдаг те. Тэр олон дүүбэлдэх боломжгүй те. Боломжгүй. Одоо бол 1000 ч дүүбэлдсэн болно юм те. Одоо л малын дүүбэл гэдэг тийм биш. За 20 гардаг. Тийм. 20 гараад ирэхэд өөш малын дүүблээ гэж. Яа. За. Нэр ямар ч лаг жүжигчин те Холливуудын жүжигчин байсан ч гэсэн магадгүй тухайн өдрөө ингээд жоохон яг тэр дүрдээ ороод ч юм ингээл явж нэг юм болж өгдөггүй нэг тийм хэсэг байна бас. Юурээс ингээд болцохоор юм дээр ингээл цаанаас нэг ингээл болж өгөхгүй ингээл тавтаал те ямар нэг алдаа гараад за энэ дээр нэг гайгүй болчлоо доо гэж бодсон чинь энэ ард чинь тэр чинь тэгсэн байжтай давна гэх. Тэгэл ихлэн тэр чинь тэгэл бүх юм л хэцүү болоо. Наран мөнхийн одоо тоглож исэн дөрүүд гэх юм бол ер нь бол драм, экшн, комеди гэл бүгд л шүү дээ тий. Жишээлбэл номер 1 кинон дээр бол тэр дүр бол жоохон комеди талтай штэ. Дуу ханж байгаа тий. Ер нь бол яг ямар жанрт төлхөө тоглохыг хүсдэг вэ? Би бол ер нь бүгдээрэнд нь л үзмэр санагддаг. Тэгтээ яг найруулагчийн сонголт чинь намайг миний хүсэж байгаа дүрийг надад өгөхгүй шүү дээ. Мэдээж тэр найруулагчийн хад тэр энэ л яг эсрэг дүрд наакалах усна гэж намайг мэдээ сонгож байгаа тий. Айсгүй бол номер 1 тэр дуу хаанж байгаа. За энэ бол энэ дээр бол наакалах усна гэл одоо манай бүрнээ тий. Тэгэж сонгогдож. Гэтэ би бол комеди тийм жоохон минут тийм кинонд бол би л өөрөө явахгүй гэж боддог байхгүй. Би л энд явахгүй хаа. Тэгсэн чи бүрнээ намайг ингэж сомлж байгаа байхгүй. Нэг өдөр ингээл ажил руу яваал ордог байхгүй. Тэгсэн чинь чи даавар одоо гэл нэг очихгүй. Жохи тонж штт. Тэгж жаал маань зохиолгосон. Зохиол за чи дуу хаанж байгаа гэдэг нь чи шүү. Тэгээд уншаад үз. Чи чадах юм уу чадахгүй юм уу? Тэгээд чадахгүй бол тэгэл өөр тоглоно. Яг тийдээ. Тэгэхээр би бүр өстой чи жоохон шар гоож байгаа. Нөгөө зохиол уншлаа. Тэгсэн чи бурхан минь дуу хаанж байгаас алж байгаа шүү. Яа энэ одоо. Тэгтэл яагаад чадахгүй гэж би явж гусыг гэл. Тэгэл гуссан шүү. Тэр дүр бол гоё дүр байсан шүү. Ер нь бол номер 1 юм бас л гол дүрлүү бол нэлээд явсан л дүр. Гэтэ би бол тэрэн дээр нэг юм комеди хийхээр ингээл тэг хэлбэртэй л комеди ингээл тоглол. Би л зүгээр жоохон эсэргээрээ байвал зүгээр юм болов уу гэж бодсон. Миний бодол та. Тэр яг дуухан жагагийн дүр шүү дээ. Эхэндээ яг туслах дүр явж исэн байхгүй юу. Бас сүүл рүүгээ нөгөө дүртэйгээ романс үсгээд эхэлсэн чи бас яг гол дүр юм шиг болцсон. Яг энэ хоёрыг хүмүүс хүлээдэг болцсон сая. Энэ хоёрын хэсэг хамгийн хөөрх нь сүүлд нэг хэсэг нь бүр нөгөө мем болцсон. Бас л мем болцсон юм биш үү? Жохон гэдэг нөгөө тий? Чам жохон сэтгэл байна уу? Энэ жохон. Тий, тэр чи бас мем болцсон. Чиний ер нь тоглосон дөрөв чирнэ мем болоод идэг таа. Миний ер нь тоглосон кино болгоноос ингээл тастаж аваа л тий. Яг тийм болгочод. Тэгсэн чинь саяхан штэ нэг хин намайг тэглээ. Монголын миминий хаан гэсэн чи би эхлээд нөгөө шал өөр юм ярьсан байжсэн мими зэмээ гэсэн чи би их шууд ойлгоогүй. Юуны хаан гинэ гэсэн чинь мими. Тэгсэн чи гээд яг орж ирж байгаа байхгүй тэгэл нэг л өнгөрч. Тэгээ яг нэг юм хүмүүст юм нэг юм хэрэгтэй мем байгаад байдаг байхгүй нэг өөр юмар нэг орлуулж болохгүй заяа. Одоо тэр би зайлаад үгүй гэдэг тэр бол бүр би бол амар хэрглэж ирсэн. Би бүр компанийнхаа ажлын групп руу хүртэл ингээд нэг хурлын араас би зайлаад үгүй гэдэг тэрийг чи явуулж ирсэн байхгүй. Яг нэг хүнд хэрэгтэй мем гараад ид юм аа. Чи сая ахыгаа юу гэсэн гээ тэр. Тий, ахыгаа юу гэсэн гэдэг чи бас мем болчихсон тий. Тэр чи бүр хүмүүсийн яг үг болцсон бүр өөр юм дээр хүртэл яваад л шүү тий. Чи их чигээ юу гэсэн. Манай одоо миний таньдаг ах нар ихснэр хүртэл ингээл уулзч молцоо. Чи их чигээ юу гинэ?
Ахыгаа юу нэ? Юу гэсэн? Тий. Хоёул үзэх юм уу? Тий. Ярин чамаа ганц яах вэ? За, OY Entertainment-д одоо яг байгаа мó байхгүй юм? Баг штэ. Байгаа юу? Одоо энэ тусдаа хийгээд байгаа кино чи яг Энэ бол тэгэл нөгөө нэг өөр найруулагч, өөр баг хамт олон кинонд хамтрий гэсэн. Би дуулахт хоёрыг OY-аас гарцсан болов уу гэж бодсон аахгүй. Байгаа юу те? Энэ Эрдэнэсийн аралч нөгөө нэг Orange Away студ хийсэн байхгүй. Тий. Тэгээд найруулагчаар нь Цэгмэд. Тэгээд продюсер нь Orange-ийн одоо манай дуулах ихнэр. Тэгээд хамтдаа ингээд баг болж орсон болохоор. Эрдэнэсийн арал киног сүүлд үзлээ. Өнгөрсөн 7 хоногт үзлээ үү дээ. За кино бол айгүй гоё болсон билээ ер нь л би ревю бичсэн. Тэгээд бас цоош нүнг аястай. Энэ Цэгмэд уртай найруулагч юм те бас л. Тий. Би ч ер нь бол Цэгмэдийг дууны найруулагчаар нь тий би ч авиагийн Цэгмэдээс дуул найруулдаг. Бидний хийсэн дууг бүгдийг янзалдаг тий. Бидний хийсэн уран бүтээлийг одоо бидний ч биш. Одоо ер нь ингээл одоо бүр амар том одоо кино хийж байгаа том продакшнууд тий бүгдээрээ л яг Цэгмэд дээр очдог байхгүй. Цэгмэд юу чинь дуугийн бүх юм ингээл тааруулаад. Тэгсэн чинь сая энэ кинон дээр ингээд Цэгмэд найруулна гэд. Би ч өмнө нэг ажиллаж үзээгүй. Цэгмэд найруулна гэл тэгэхэд бас жоох юм бэргээтэй болж. Яг найруулах юм. Дооны үн штэ. Гэтэ би бас дотроо ингэж бодсон л та. Амар их кино ингэж монтажлж те. Дуу монтажлж ингэж дүрс ингэж сценээр нь ингэж нэгнийггүй шалгаж үцээр хагаад магадгүй бас нэг тийм сууж байгаа шүү дээ үнд чинь те. Ингэж хийх хэрэгтэй юм байна. Тэрэн дээр энэ юм алдаатай байна да. Би хэрвээсэн бол ингэж хийндэ гэж боддог. Мэдээж хүнд тийм төрж байгаа шүү дээ. Ямар нэг юм хийж байгаа мэрэгчлэрээ юм хийж байгаа үнд чинь те. Тэгж бодоод сая энэ Эрдэнэсийн арал дээр Цэгмэд амар мундаг байсан. Би бас одоо нөгөө Суисийн баруун талд өгдөн штэ Авестүүд чи би бас Авестүүдээр нэлээд хэсэг очиж исэн Цэгмэдтэй бас ингээл уулзаал ерөөхдөө киног тухайд би яг юу анзаарсан бэ гэхээр кино амар сайн зохиол амар сайн задлт юм билэ. Тэгээд би бас тухайд бас гайхчихлаа. Хөгжмийн ингэж амар одоо кино задлагдаг яг энэ найруулга талаас айгүй мэдлэгтэй маа гэж бодож исэн чинь нэг л мэдсэн чинь Цэгмэд тэгэл нэр гардаг болсон байсан найруулагч Цэгмэд тэгэл те. За Эрдэнэсийн арал киноны үед төгсгөлийн хэсгүүд надад жоохон таалагдаагүй яг нэг л. Нөгөө food porn гэдэг шиг юм болоод тах шиг хэвээр. Юу болоод байгаа юм бүр амар нөө найруулагч амар шунсноо цаг нь хүрээгүй юу. Ер нь тэр төгсгөлийн шийдлүүдийг одоо над шиг хэрвээ ойлгоогүй юм байвал тайлбарлаж өгөх. Яг жишээлбэл яг аль нь төгсгөлийн яг аль хэсэг. Альнаас тэрнээс хоош. Одоо би за одоо нэг үгээр тайлбарлах юм бол за ингээл би чамаа гутгалаад алчаад эргээ харсан чинь намайг нэг багийг гутгалаад алччих. Тэр багийн эргээ харсан чинь зөй тэрийг гутгалаад алччих. Тэр нь эргээ харсан чинь дахиад нэг хүн гутгалаа. Яг нэг ингээд араараас нь л ингээд нэг аим богинохон хугацаанд ингээд нэг юм баах юм болцсон штэ. Сүүлийн тэр камео энтер дуулахын камео ч авч явах шүү дээ. Тэр гэхдээ би бол тэрийг яг одоо шүүмжилж нэг гоё зөв өнцгөөс тэгж ярих надад бол их байхгүй л те. Энэ бол мэдээж тэр энийг бол найруулагчтай л яар найруулагч ямар нэгэн юм ботцсон байгаа шүү дээ. Тэгэл яг магадгүй тэр нь сэтгэл хангамжинд ингээд яг би жоохон буруу хэлчих тааруухан энтер гэж гэхээс илүү зүгээр нөгөө хитрхи ийм баг минутанд хитрхи их шуналтай дайрцсан бохгүй тий. Кино ч өөр эхнээсээ ингээл эхлэл өрнөл мөрнөл чинь амар гоё тайван амар гоё явж исэн бохгүй ер нь амар хүнд бодох зай үлдээдэг ч гэдэг юм уу нэг юм гоё юм зэгцтэй явж агаад төгсгөлийн 3-5 минутын хооронд тэн дээр ингээ нэг юм бужигдсан бохгүй юу амар бужигсаар байгаа дууссан. Тэгээ би тэр төгсгөлийг нэг 3 минутын огтлаа ийцсан бол бүр гоё болох байж тэгж яг зүгээр үзчихэд гэж бодож ирсэн. Гэтээ Монгол кинонд бол шинэ өнгө аяс шинэ салхи оруулсан киносон байлаа. Би бол яг анх үзээд яг ингээл үзэж байгаа шүү дээ. Ерөөсөө киногоо үзээгүй байжгаад яг ингээл суугаал кино театрт суугаал ингээл үзээд надад бас яг тийм хүн сэтгэл төрсөн. Тэгтээ
тэр киноны би бол зүгээр шууд ингэж утсан байхгүй. Эрдэнэсийн арал гэж юм те. Эрдэнэсийн арал Улаанбаатар. Эрдэнэсийн арлын эзэн нь хин бэ? Тийм. Эзэн нь энэ жоох хүүхд юм уу? Эсвэл энэ бүтлэний эзэн юм уу? Тэ. Яг ясан дээр Эрдэнэсийн арал мэдээж ирээдүйл байж таарна шүү дээ. Тэгэхэд одоогийн нийгэмд хин эзэн байгаа. Тэ. Тэр эзнийг л ингээл энэ эзэн биш шүү. Энэ бол жинхэнэ эзэн шүү гэдгийг л үзүүлэх гэж хитрхи чармаатсан болов уу гэж бодсон би. Магадгүй тэгсэн баг. Би бол яг Эрдэнэсийн арлыг бас яг Улаанбаатар хотоор төсөөлөд Эрдэнэсийн хайгуулчин буюу одоо Эрдэнэсийн арлаас Эрдэнэс авах гэж байгаа хүн одоо тэр нарантуул захын тэр галт байлуу те. Галт гэдэг залуу юм байна да. Тэ одоо жишээлбэл тэр галт болон галтын одоо зэрэгэлдэх одоо тэр нарантуул дээр ажилладаг ч гэдэг юм уу те. Одоо тэр гэр ороолын эсвэл магадгүй зарим нэг хүнд амьдралтай хүмүүсийн хувьд Улаанбаатар өөрөө Эрдэнэс юм байна. Эрдэнэсийн арал юм байна. Бусад хүмүүс одоо хөлөө олцсон хүмүүсийн хувьд бол энэ бидний нүдэнд бол энэ хийдэж Эрдэнэс шиг харагддаг юм байна. Өөр хүмүүсийн хувьд бол Эрдэнэс гэж харагдсан байна гэж би бол бас тэгж бодсон тухайд үзчихсэн. Янз янзын хүн болгон янз янзаар л янз янзаар л бодож байгаа л да. Тийм. Гэтэ яг тэр төгсгөлийн хэсэг дээр бол зарим хэсгийг баг пост кредит сцен болгоцсон байсан бол бүр гоё болох байсан болов гэж бодсон. Тэгэхгүй болохоор яг араараасаа л юм болцсон юм яалтчих. За цэг мэдээ сонсооч. Одоо дараагийнхаа юм дээр анхаарах юм шүү дээ. Төгсгөлийн 5 минут бол яг одоо зоё үзээрэй заяа. Яг төгсгөлийн 5 минутын дээр зөв нэг баахан сюрприз өрөө хийцаах. Тий. Гэтэ кино бол айгүй гоё кино болсон. Тэр Хунцын гүн гэдэг жүжигчин чи ямар мундаг юм бэ те? Мундаг. Одоо Хунцын гүн миний мэдхийн өнгөрсөн жил ч үлээ суулаад өгсөн өх шүү дээ те. Нөөрүүлс авгүй шүү дээ. Нөөрүүлс нэг дээр хунаа нараж хоёр чинь тогсон шүү дээ. Тэгж яхтаа яг төгсөх дөрөвдүгээр курсээс жижиг мужиг тавиал байжсэн хэр ч үгүй 2 жилийн өмнө. 2 жилийн өмнө. Саяхан л төгссөн баг тий. Тэгсэн мөртлөө одоо маш олон кинонд гол дүрээр тоглолцсон шүү дээ. Контент дээр ч харагдчихээн. Тэгээд хамгийн их одоо зориг шаардсан кино нь бол яг Эрдэнэсийн арал болсон баг. Тийм баг. Өөрөө ч тэгээд гоё хангалуун байдаг байлгүй дээ. Тэр эротик хэсэг мэсэг бол алж ийлээ шүү дээ. Яа. Сүүлийн үед энэ Монгол кинонууд дээр юм яг нөгөө одоо энэ экшн кинонууд дээр гэх юм уу секс зэн баг байха болцсон шиг ер нь бол юм ховор болцсон шүү дээ. Эрдэнэсийн арал дээр гамгүй байлээ шүү те. Тэгтээ маш цэвэрхэн гоо зүйтэй юм тий. Тэгтээ жоохон ихтцэн бас. Надад би үзээд бол надад жоохон магадгүй би тэр өөрөө болохоор тийг санагдсан байж магадгүй л те. Мань бол дахиад жоохон хийчихээсэй л гэсэн. Надад бол арай жоохон ихтцэн юм шиг. Ер нь бол яг л давс хожир нь таарсан блий. Таарсан гэж байна. Тий. За, секс сцен гэснээс нэг асуулт асууя. Одоо ингээд эротик кино, секс сцен магадгүй дараагийн чиний тоглох кинон дээр байгаад тэн дээр чи өөрөө партнераа сонгох гэвэл хэнийг сонгох гэсэн бэ? Ямар хэцүү асуулт байна. Би гойна. Манай эхнэрийг дублер болгож ирдэггүй. Тэгээд царайн тэр жүжигчин байг та нар сонго. Тэгээд би эхнэрээ дублер болгочихё. Яа. Төгөлтө чилээтэй үзэх нэ. Тэгвэл би өөртөө чиний би эхнэртэй хурж байгаа юм чи. Тийм шүү дээ. Тэгтээ сандаг санаагаа. Тийм үү? Тэгтээ дааж манай эхнэр очиж тоглохгүй л та. Тэгэхээр логтой. За одоо Монгол жүжигчний ингээ салбарт дутагдж байгаа зүйл таны бодлоор юу гэж бодож байна? Дутагдж байгаа зүйл үү? Тийм. Ер нь ингээл нийтдээ хэлсэн. Ер нь нийтдээ. Зөвхөн надад дутагдаад байгаа биш үү? Биш. Нийтдээ. Тэгэл ер нь бол объект шүү дээ. Объект павильон байна тий. Гой дэмждэггүй. Кино гизээж дэмждэггүй шүү дээ. Одоо бол бүр ийм болсон байлаа. Ямар нэгэн газар ороод танаа энэ авч ингээ зураг аваад ингэж хөтөл мөнгө болцсон тий. Яг магадгүй
тэр хүмүүсийн ажлыг ингээд жоохон ингээд цааралдуулж байгаа юм чинь. Мэдээж тодорхой хэмжээний бас мөнгө өгнө. Тэгээд манай кино чинь за ихтэй бид нар яг ингээл хаа ч юм уу яг ингээл цаг 2 цаг л зураг аавна. Киноны ажил яг тэгж хийсэн боловч яг 1 цаг 2 цагта хизээж багтдаггүй байхгүй. Надаас шалтгаалахгүй. Ямар нэг ингээл болцсон мотор гэлдэхэд тэнд нэг юм буруу хийж яадаг те. Алдаатай байж болохгүй хамгийн хичээж байгаагаар л ажиллаж байгаа шүү дээ. Тэнд чинь алдаатай хүмүүст муухай юм үзүүлэхгүй тулд өөлүүлэхгүй тулд бүх киночд яг тэгж л ажиллаж байгаа. Тэгэл нэг газар оруулын гутал мөнгө. Тэгэл яг нэг зураг аваад ингээл явж байгаа гутал ингээл хажуу цагаа харсан ингэж байж байгаа л нэг яадаг сигналдаг шиг. За болцсон. Ганц цаг гэстэй. Одоо болно. Босноо. Болцсон. Тэгэл ихсэн гутал тэнд байгаа нөгөө нэг хүмүүс ч бүгд ингээл темп нь алдагдал те. Хурдлах хэвээр болол. Ингээл тэр л ер нь жоохон тулгамж байгаа асуудал бол тэр. Монголын жүжигчдийг яг хүмүүс бас одоо иргэдэн жишг гэдэг юм нэг айдл хоёроос болохгүй те. Одоо жишээлбэл Америкт гэх юм бол ингээл Брэд Питт гэлтэх юм бол одоо фэнүүд амар байдаг ч юм уу те. Яг хөө их хүнтэй гэхээс илүү зүгээр манай зах зээл хэдийгээр жижигч гисэн зарим нэг жүжигчтэй бүр ингээл амар шүтэж мөтдөг тийм нэрсэ байхгүй тий. Угаасаа тэгэл өөрөөс нь дээр гарчвал тэгэл хүн ч өгсдөг бол Монгол хүний зандаа байгаад нэ тий. Зандаа л аваад. Нөгөө нэг өнөө тэр давж юм. Яг тэгдэг бах тий. Тэр чи яг үнэн шүү дээ. Яг л тийм л юм бол тий. Би одоо жишээлбэл миний амар хамгийн тутай хит хитэн жүжигчтэй тэгэхгүй. За жишээлбэл жүжигчин Бат Үлзий, Осрын Бат Үлзий гэдэг жүжигчин бол миний бүр яг айдол. Одоо би бүр тэр хүнд амар хайртай. Тэгээд бас амар сайхан жүжигчин байна. Миний бас амар тутай жүжигчин. Тэг би бүр яг энэ хүмүүсийг бол амар шүтдэг байхгүй. Ер нь бол яг жүжигчин хуваарь нь шүү дээ. Амьдрал дээр яг ямар хүн байхад юу самаг яг кинонд яг дэлгэцэн дээр байгаа дүр. Тэгээ энэ шиг ер нь бол одоо яг амар гоё юм чин сэтгэлээсээ дэмжиж амар тийм тухайн жүжигчнээ ингээд бүр амар шүтэж тийм хайрлах хэрэгтэй байх тий. Боломж байхгүй л дээ. Нөгөө нэг одоо тэр нөгөө нэг Солонгос жишээлбэл хэдэн мянган хүнтэй лээ тий. Тэгэхэд Монгол хэдэн хүнтэй лээ. Манай монголчууд бүгд царил шүү дээ. Бүгд айдл. Бүгд алт. Бүгд өөр ингэсэн амбицтай. Тэгэхээр чи нөгөө Солонгос юу юм болохоор чин сэтгэлээсээ тэр хүмүүс дэмжиж байгаа байхгүй. Энэ тэрэнд бүр дурлаа те. Хэрвээ дургу болох юм бол масаараа дургу болгоод тэр хүний шорон доогоор ортлон надаг тий. Бойкот тий. Нэг бол нэг дэмжих юм бол тэр хүн бүр хэр ялдаахгүй. Бүү тэр бол зүгээр одоо жишээлбэл одоо энэ Blackpink BTS гэх хамтлагууд байгаа шүү дээ. Эднэр бол алж байгаа шүү дээ одоо. Фэнүүд нь зэрэгцэн тийм болгоод байгаа байхгүй. Хүчээр 76 сая хүн чинь нэг дор ингээд BTS гэл ингээд дэлхийгээр балбаал хэлээр чинь дэлхийг 76 сая солонгос хүн зөвхөн BTS-ээр ингээд балбаал хэлээр шал өөр болж тийм үү. Одоо Монгол ч гэсэн тийм л байсан шүү дээ. Дээр үе хамтлагууд бол тийм үү. Тиймэр дуу явсаар агаал од болцдог тийм. Яг түн шиг солонгос байна уу, Японд байна уу, одоо хятад байна уу, хүн ам амар их болохоор тэр жүжигчнийг зүгээр улсын бодлогоор балбасаар агаа гаргаад ирж байгаа. Тэгэхээр манай Монгол тийм байхгүй шүү дээ. Нэг гайгүй юм тоглол гараал ирэн гутал. Наа чи тийм байсан шүү дээ. Наа чи юм арчиг босгоч байсан шүү дээ. Наа чи юм хүн биш. Тэ. Тэгэн гутал тэр хүнийг сонссон, уншсан хүн ямар ойлгохтой юм бичгүүтэй тийм үү? Тийм шууд анханасаа шууд ингээл толгоонд нь орж ирэл арчаагүй гэдэг юм орж ирэн гутал. Нөө дэвслэх дуртай хүмүүс чинь өөт наа ч юм бол гээл үү хайгаал гэлдэг. Одоо яг тэр тохиолдолд яг үнэнч фэнүүд нь яг доор нь тэд нартай баталдах хэрэгтэй байхгүй. Тийм. Гэтэ одоо зарим юм дээр тийм харагдаг. Гэтэ яах вэ? Мөхстэй тань л да. Магадгүй тэр хүнийг өмөөрөө тэр хүн дооронд тэгсэн чинь бүр тэр хүнээсээ илүү тэр хүн доромжлолчихж байгаа байхгүй. Бас тийм тий. Тэр чи яаж тэр бид нар ер нь бол жоохон хандлага өөрчлөх хэрэгтэй тий. Тэгэхээр чи яаж тэр хүн энэ хүн гоё гэд
зөрөгтэй хэлж чадхаа болчихж байгаа байхгүй. Яагаад гэвэл хамтдаа доромжлуулахаар болчихж байгаа байхгүй. Буруу өмөрдөг тий. Хамтдаа айгүй магадгүй нэг бол энэ үнэхээр сайн гэхэд бол дараагийн хүмүүс нь мондог. Тэр дунд нэг хогийн нэг сонь биш. Тэр нэг хогийн, хоёр хогийн нэг сонь биш. Мондог нь л яваад. Анханасаа энэ гачин гар гэж бичих бол тэгэл тэр дунд нь үгүй ээ энэ хүн бол ийм надад ингэж тусалж яасан ийм хүн биш шүү дээ. Тэр нэг сонь биш. Дэвсэлж байгаа л ч. Facebook дээр л хэд одоо яг тухайн постны эхний 5 коммент хамгийн чухал гэдэг байна. Одоо маркетинг гарвал тэр 5 коммент тааруулхан байх юм бол тэр чигтээ тааруул явна. Тэр 5 коммент одоо эерэг байх юм бол эерэг л явна. Энэ нэг хэрэглэгчийн зан төлөвтэй холбоотой байхгүй юу? Ер нь яг чиний тэр чиглүүлж байгаа байхгүй юу? Тий. Энийг энэ коммент те энэ постыг муу явуулах уу сайн явуулах уу гэдэг тэр ихний 5 хүнээс яг л тэр 5-аас шалтгаална. Тий. Тэгэхээр л бити тийм байгаа ч. Үнэхээр чам таалагдсан бол чи таалагдсанаа гоё хэлэл дээ. Тийм үстэй. Тэгээ таалагдсанаа хэллээ гэд чамаас юу ч унахгүй. Тийм. Тэгээ шүүмжлэхээр бол бас аргументтэйгээр шүүмжлээ тий. Тийм учиртай бас. Шууд доромжлохгүй тий. Одоо шууд ингээл хүний ингээл царайгийн ч юм уу амьдралын яриад ороод ирдэг байхгүй одоо нэг кино муу боллоо гэж тэр хүний тэр одоо үзэгчийн өмнө ял хийлээ гэсэн үг биш үү тий. Одоо гал хоёр ах тэгж хэлжсэн байхгүй. Тийм шүү дээ. Тийм. Тэгэхэд одоо ямар нэг муу чиний кино жишээлбэл муу болсон бол киногийн одоо энэ ингэждэг байж тэгчдэг байж гэхээсээ илүү чамааг муулаад ороод тэр нь амар логикгүй юм буруу. Би харин тиймдээ ч ер нь бол тэгэл нэг юм ар гэрээ ч юм уу те. Хувийнхаа амьдралыг Instagram, Facebook-т ер нь дэлгэдэг. Яах юм бэ? Тиймс. Миний мэрэгжил болж үжиж чинь би мэрэгчлэрээ явж байгаа. Муулж, сайлж, доромжилж яхаар бол миний мэрэгчлээ намайг холбоол ингээл тэгнэж миний гэр бүл рүү те үр хүүхэд рүү ихнэр лүү те тэгж товтолж орох тэгж нэвтрэх үнэхээр хэрэггүй байхгүй юу. Гэтэ яаж тэрийг ойлгох юм бэлээ. Нармүх бол гэтэ одоо ингээд угаасаа тийм янз бүр хил аманд бол хамгийн ордууж үжигчтэй нэг баг. Цагаалан хөл. Тэр бол маргаангүй. Тэгэд ер нь би жоохон тиймэрхүү юмнаас хол. Жоохон тэгэл магадгүй би тэгж боддог. Магадгүй ингээл хүмүүс шиг те би одоо хэцүү ангиас хойш одоо энэ сошиал гэдэг юм те ингээ хөгжүүлээд ч юм уу ингээл байгаамаа бүгдийг ингээл дэлгээл ингээл юу хийж байгаагаа бүгднийг л үзсэн бол би өнөөдөр одоо яг тэр хэцүү ангийн билгүү одоо ингээд сошиалаар ингээд базаа явьжсэн бол юу вэ тэр явж байгаа. Даанч би тэгж амар ашиглахгүй. Миний хувийн амьдрал тэр хүмүүст ер нь яг ямар хамаатай юм бэ? Ямар ч хамаагүй. Миний харин сайн жүжиглж гин үү, муу жүжиглж гин үү гэдэг л тэр хүмүүст чухал байхгүй. Тэгээд цааш нь үргэлжлүүлээд би энэ жүжигчнийг үзгүй юу гэдэг юм бас чухал. Тэрнээс энэ ямар их нэртэй, энэ хэд хүүхэдтэй, энэ хаана амьдарч байгаа, хаанаас босч ирсэн те. Тэр удаа тэр үед математик чухал юм байл үү дээ. Ховон туртал хүмүүс л тий. Би л тэгж л үү. Тиймдээ ч би ер нь одоо гэр бүлээ тэр чинь миний хамгаалах миний ертөнц ахгүй. Тэгэхээр би тэр ертөнцийг би хамгаалах хэрэгтэй болохоос биш хүн амьтанд дийлгээл те. Хамаагүй болохаа болчихгаа яриад одоо хүүхдэд нь асууж байгааг үзүүлээл. Битээс ч гэсэн ер нь подкастаа одоо янз бүрийн хов жив хүний хувийн амьдрал ийм нас бол аюу хол ялгаа гэж боддог. Тийм болохоор яг цэвэр яг уран бүтээлтэй холбоотой л яриа ярьдаг. Магадгүй тэрнээс шалтгаалаад манай үзэлт чинь бас амар хангалттай нэг хэдэн зуун мянган төр биш. Одоо YouTube дээр нэг 20-25 мянга, 10 мянга гэл янз бүр байгаа. Хамгийн одоо тэндээ миний яг хамгийн амар сэтгэл ханаад байгаа юм бол тэр 10 мянган хүн, тэр 20 мянган хүн яг кино туртай хүмүүс үзэж байгаа. Эсвэл кино хийдэг хүмүүс нөөсдөө үзэж байгаа. Тэр л хамгийн одоо энэ үргэлжлэх шалтгаан нөхгүй. Тийм. Тэгээ доор нөгөө яг нөгөө хөрсөг зүг бас зөвлөхөө шүүмжил бас аяг хөөгдөг байна. Тий. Гэтэ миний сонсноор сая ингэж л сонссон шүү дээ. Нөгөө киноч чи хоорондоо бас нөгөө нэг ямар нэгэн пост те киноных нь
постэр ингээл тавьсан гол доор нэг юм адуу малны зурагтай хангаа дэлхий байрны зурагтай хүмүүс орж ирэл хоцдог шүү. Ер нь бол амар илүү юм тий. Тэр хүнд бүр ямар ч хамаагүй юм. Тэгсэн чи бодоодсэн чинь нөгөө киноны хүмүүс тийм под гаргаж ирээ тий. Бицдэг гэж би зүгээр сонслоо л та. Гэтэ арайч үгүй байх гэж боддог. Байж болох л юм. Гэтэ яг нэг тавцсан дээр 2 кино одоо жишээл театрт танаа кино өөр нэг кинотой гарчаад нөгөө киноны хүмүүс бас танаа кинороо тавцлах болох юм. Нөгөө киногоо үзүүл гээд нөгөөтөө унгаах га тий. Тийм учраас үзэгчд одоо юунд итгэх вэ гэхээр яг ер нь бол кино шүүм бичдэг, ревю бичдэг хүмүүс бол одоо киноч ямар болсныг сайхан өөрсдөө яг бичиж өчлөө штэ. Зүгээр хов ярьж байгаа юм шиг биш. Жохон аргументтэй, тодорхой хэмжээний онолтой тий. Ингээ нэг жохон туршлагатай ийм тийм байгаасаа гэж доромжлохгүйгээр ингээд хилчиж байгаа байхгүй ер нь бол кино шүүмж энэ төр уншдаг. Уншнаа. Уншиш ер нь л. Гэтэ тийм бичдэг хүн тустай байд юм шиг үлээ. Подоо тий. Маад үгүй ер нь одоо кино шүүмжчдэг хүмүүс тэдний ингээл киногийн үдцсний дараа мэдээж тэрийг уншин тий. Тэнгуут л нэрэл яг олоол миний бодож исэн юм яг тэнд бууцсан байдаг. Тэгэхээр бас нэг бас нэг альчгүй багийн бас нэг тийм бичээ суугаад тахгүй хаа. Яг уу мэрэгжлийн хүмүүс биш л те юм бид хэвчээ. Гэтэ одоо ер нь бол жоохон одоо ер нь бол баг мэрэгжлийн болох гээд байгаа юм шүү ер нь тий. Ер нь одоо шүүмж бичих. Одоо итгэл юм байна шүү дээ ер нь. Судалгаатай бичдэг байхгүй юу тий. Судалж иж. Яг уу янз бүрийн пэйжүүд бас сүүл гарч ирж л ах шиг л зөндөө. Гэтэ тэгээд хэнийг нь унших тэгэл мэддэг юм хичээдэг байхгүй да одоо жишээлбэл одоо пэйж өөр сайт майт те. Тэгэл ингээд угсаал ингээд мэддэг л юм бичээд. Яг олж онж тэгж бичдэг бол хавар яг тийм сайтууд тийм хүмүүс. Би л чиний нэг бичдэг юмуд би мэдээж киноны юм те. Одоо кино шүүмжчдэг хүмүүс яах магадгүй өөрийнхөө за намайг юу гэсэн бол те магадгүй би тэндээс бас ингээл би чинь бас нэг бас те гоё юм байвал би ингээд өмдөн штт. Сони юм байх юм бол яг хөө тэгэл тэрийг гэхдээ би хүлээж аавн тэр шүүмжийг нэрэл би яг тэгсэн юм байна да. За дараагийн уран бүтээл дээр би энэ битсэн энэ шүүмжийг бүр дагуулж харуулъя гэж бодож ингээд дараагийнхаа уран бүтээл рүү ордог хгүй. Тэрнээс ингээл намайг ингээд доромжилчлаа гэл аим сэтгэл санаагаар унаал. Ингээл дараагийнхаа юмд тоглож чадхаа болж байлаа. Тэгэхгүй л дээ. Яг хөө киноны нөгөө нэг юм алдаануудыг бичихэр амар амархан. Алдааг нь бичих тусам хүмүүс нэг ховн туртай гэж ирсэн шүү дээ. Хүмүүс илүү их шеэр хийн, илүү их түгэн. Бид хэд бол яг хөө зүгээр анх яг бичиж хэлж явахдаа одоо киноны алдааг нь бичих нь л өөрөө шүүмжлэл юм байна гэж буруу бодож нэлээд тэгж бичдэг байсан. Сүүлийн 1-2 жил мэл бол болсон. Тэгж алдаа бичгээс илүү оноог нь биччихье. Алдаа байх юм бол киноны агуулгаар нь ингэж биччихье. Агуулгаар нь одоо логик алдааг нь биччихье. Түүнээс халтарж унсныг нь бичээд хинч биччихээ биш те. Тий, тэгж бичгээ болцсон. Сүлд манай нэг жанчив орсон бохгүй нэг жанчивч бас найруулагч болсон шүү дээ өөрөө. Тийм шүү дээ. Тэгээд манай жанчив болохоор кино шүүмжлэгчдэд зориулж ингээ нэг мерсерийн алдаа зориуд кинонд оруулдаг. Тэгээд би та нараас одоо бараг шалгалт авдаг гэж хэлж байгаа байхгүй. Тэр алдааг харж гинөө харахгүй байна. Тэгэхээр тэрийг бараг хардггүй л юм баха үедэд. Тэрийг хардаг байсан аргун бол хэдэн жилийн өмнө бол болцсон бохгүй. Юун дээр алдааг нь хайж ийнэ гэхээр ерхийдээ агуулга ерөөсөө логик түүнээс наран мөх одоо тий энэ сцен дээр нь Германаас энэ баруун Германаас гарсан байсан сцен солигдоход зүүнээс нь болчлоо амар easy энэ бол тий ер нь бол руки гараад яг тийм шүүмжчдэг байхгүй юм л. За юу асууя гэж бодчихлаа. Би тэгээд нөгөө чанчи бахын тий яг жижигхэн нөгөө алдаанууд хайдаг гэсэн шүү дээ. Тэрийг ер нь жоох ойлгоогүй. Одоо хүн чинь яаж чаа гэх тийм төгс юм хийхийг ингээд ирмэлцэн штэ. Тэгэхэд надаа ингээд жижигхэн алдаанууд хайдаг гэхэд яаж юм ямарч нэг бүтггүй
мэдхгүй юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Мань нөхөр надтай л бааталдах гэж үзэж байхгүй юу та. Тэгээ яг хаа. Тэгвэл хизээ сайн уран бүтээл гарахгүй юм шиг надад санагддیں۔ Тэгэл хүн хизээч кинонда зөрүүдээр алдаа хийхгүй шүү дээ. Угаасаа ойлгомжтой. Тэр бол яг хаа манай жанчи бас сэргэлэн маркетинг тэн дээр яваад нь шүү дээ. За. Тийм байна. За ер нь бол ямар найруулагчтай ажиллахыг ер нь бол дотроо хүсдэг вэ? Одоо ажиллаж байгаагүй, хамтарч ажиллаж байгаагүй. Хамтарч ажиллаж байгаагүй юу? Зөндөө баг шүү дээ. За одоо яг хүн болгон чинь нэг жүжигчин уран бүтээлч чинь яг нэг энэ найруулагчд нэг шүүсээ шахуулах юмсаа гэдэг шүү дээ. Яг тэгж боддгоо юм байна. Яг хаа сонгогдсон одоо нэг найруулагч намайг сонгох юм бол очиод би нэг улаалахгүй шүү байхээсэн тий. Тэгэл нүдүлээл гэдгүү. Тэгэл дараа нь муухагаар яригадаад байдгүү тий. Тийм байхыг л хичээд. Тэрнээс би яг тэр найруулагч дээр очивол би шүүсээ шахуулмаар байна. Тэгж бодож байгаа. Жанчуу гэснээс жанчууийн сая Эрдэнэсийн арал дээр бүтээсэн дөрөв үнэхээр гоё дүр байсан. Тий. Жанчуу бүр яг өөрөөгөө өвдсөн сая. Нөгөө л нэг юм мааз жанчуу тий. Бид тэр кино болгон дээр нэг л жанчууг хардсан шүү дээ. Дандаа л нэг жанчуу. Ээжтэйгээ кинонд нэг бас нэг жоохон маниакийн дүр тоглох гэж үзсэн. Тэр бол үнэхээр шийдээсэн заяа. Тэгсэн чинь саяын Эрдэнэсийн арлын тэр маниак жанчуу бол амар байсан. Тэр жанчийн яаж яхад ямар гоё болгоцсон юм бэ. Муухайч биш л те зүгээр нэг юм зүүн болгоцсон байсан шүү дээ тий. Ер нь бол манай цэгмэд жүжигчтэйгээ амар сайн тулж ажилласан. Гэхдээ цэгмэдийн тэгж тулж ажиллаж байгаа тэр арга барил надад таалагдсан. Мэдээж тэнд байгаа жүжигчд бүгдээрэнд нь таалагдсан болвол тэр дүрийг тэгж гаргасан болов. Тэгсэн үг тий. Манай цэгмэд бол яг жанчвыг бид нар бас ингээл дундуур нь хэлж байгаа тийм байхаар чинь тэнийг юм шүү жанчуудын юм байл линз шүү болов. Линзний хэрэг байна уу? Магадгүй чи тэгж тих хэрэг байна уу гэл би нэг бодсон байна. Тэгэл уус найруулагчийн эсрэг хинч тэмцэлтэд юу болох вэ? Тэгэл авахгүй харъя гэл тэгэл ямар ч гэсэн кино дуусал харсан чинь тэгэл найруулагч өөрөө мэдэрсэн л байгаа. Тэн дээр бол яг жанчуу бүр яг дөрөө болсон байсан. Одоо ингээд жанчууийн шин жүжигчнийхэн зам нь л нэгдэж байгаа байхгүй Эрдэнэсийн арал тоглосноор. Арай өөр дүр болно гэдэг тийм. Мааз жанчуу одоо зүгээр болцгоо л гэж байгаа байхгүй. Тэгээд яг нэг тийм зүүн дүрд бол гоё тохирох юм байна. Ер нь бол нэлээд маниак баг явахгүй. Тэгээд хамгийн гол нь мань хүнийг одоо тэр үс зассан сахал махал тэр царайц линз мэд зүгээ тэр нэг стил имиж яг тэр бол яг найруулагчийн яг гоё үнцэг гарч ирсэн байсан. Тэн дээр бас нэрээ бас нэг жанчуутай бас нэг баяр үргээ гэлж тээ. Тэгээ буцаад нөгөө маазаараа хүрээд ирвээ гэдэг. Нэр манайхтай хамтарч ажиллаж байгаа пастри баяа яраг ингээд кекний газар хамтарч ажиллаж байгаа. Эндээс идээрээ за. Тэр хэлхээ мартчихад байт юм аа. Чам зөрүүлж ингээд хийсэн. Бичлэг болохоор би лавит л идвэ. За ерхэд бол Монголын одоо жүжигчдийн хувьд бол ингээд надад ингээд боловсроод ингээд сурах хэрэгтэй юм шиг ерхэд санагддаг. За одоо жишээлбэл одоо янз янзын ингээд нэг тийм хобби одоо хүмүүсийн жижиг сажиг хобби байдаг шүү дээ. Одоо манайх нөгөө нэг өмнөх дугаар дээр оролцсон сэлэнгээ ихч болохоор ингээд би одоо бүх зүйл рүү ингээд алтан дундаж ингээд болж байгаа. Одоо жишээлбэл ингээд мото ингээд унахтаа надад дараа миний жүжиглэх чадварт хэрэгтэй гэд жишээлбэл тэгж ярьж ирсэн. Тэгээд ерөөхдөө бол ингээд жүжигч нарын ингээд одоо боловсрох сурах талаар ерөөхдөө бол юу гэж бодож байна? Ер нь бол жүжигчний мэргэжил суралцаад бардаггүй шүү дээ. Энэ чи мэргэжил бас нэгдэж шүү дээ. Сараал сурдаг гэдэг. Би нөгөө нэг оюутан театр соёлын сургуулийн нэг төвөрс дахта оюутан театр суудсан чинь гант төмөр багш яг тэгж ярьсан. Хүн ер нь сураал гэдэг юм байна те. Би одоо ардын жүжигч чинь те амар том жүжигч чинь шүү дээ. Тийм байж ижил надад одоо өшөө сурах юм зөндөө байна. Тэгэхээр би ингэж бодож ханаагүй би ингэж өшөө надад таанс насаалга гэдэг байна. Тэрнээс биш би та нар шиг байсан бол би одоо бүршөө амар тий өөрийгөө боловсруулад өөрийгөө ингээд стажинкэн жүжигчин гэдэг одоо энэ нэрний байр суурин дээр ингээд аваач тавих байсан. Даач би тгээгүй.
Одоо би өдий хүртэлтэй 60 нас гартлаа би ингээл суралцаал гэж. Би өөрийгөө болоогүй гэж бодож байгаа байхгүй тэр хүн өөрийгөө тий. Тэгэхээр бид нэр нь одоо хаана байгаа юм бэ? Боловсрол ер нь бол амар чухал. Гэхдээ одоо ер нь залуучуудад хэлэхэд жоох амар ингээл киноны сценд орол зодон зохионтой сцен тий магадгүй ингээл жоох экшн экстремэнд ингээл орох болонгот харах чадахгүй. Тий. Нэг бол ингээл болох. Хайсгуул тэр миний хүүхэд байхдаа ингээл бүх юмд ингээл оролцолтол бүх юм ингээл үзэл бүх юмыг биеэрээ мэдрээл тий. Тэгжээс нь өнөөдөр надад ингээл кинонд оронгот амар хэрэгтэй байдаг байхгүй. Миний тэр ингээд бүх юм руу ингээл савлж ийсэн бүх экстрем юмыг ингээл оролдож ийсэн тий. Одоо ингээл мотоцикл унж ингээл би чинь 4-р ангитай байхдаа ахыхаа 24 гэдэг машиныг хашаанаасаа унтраас тань 2 найзтайгаа урж түрж гаргаал доор очиж асаагаал явдаг. Тэгэл ингээл тэр хүртэл надад ингээл хэрэгтэй л байгаа байхгүй. Миний мотоцикл ундаг байсан надад хэрэгтэй л байгаа. Миний ингээл өсөр давхарж ингээл лакрод иргээл ингээл те ингээл бэлтгэл хийсэн надад хэрэгтэй л байгаа. Тэр ингээл бүхэл юм ингээл суралцаал ингээл өөрийгөө болгоо л явдаг болохоор ер нь бол дуусахгүй. Боловсрал сурах мэдэх юм бол хизээж дуусахгүй. Хэдэн ч настай өөхийнхээ өмнөөс нь ч гэсэн би тгээгүй дээ гэж хүн бол ботгол. Тэгэхээр ер нь бол амар чухал боловсрал. Сурсан мэдсэн өстө үдсэн харсан чи багтэн шүү гэдэг шиг өстө сурсан мэдсэн тэгэл байхгүй бол дээшлэл бодлаа шүү дээ. Хөшөрөх тусам хүний бие хөшнтэй. Хэцүүтэй. Төгс биш юм аа гэхэд нэг алтан доонд ч тий. Би чаддаг ядаж ингээд оролдож үзээд тэрийг ингээд өөртөө суулгаж юмаар байхгүй. Сайн ингээд одоо магадгүй ингээд кинон дэр ингээд харангуут хамтарч тоглоод ингээл олон хүмүүс ирээл ингээл маа зодоонуудаа ингээл болно шүү. Тэнгуүтний тэр тунд ингээл дүртэй юм байж ивэлдэггүй хүмүүс байна. Тэ. Тэгэл юм готл бас тэр чинь бас тэгэл бусад ингээл иргэн тойронд хүмүүстээ нөлөөлж байгаа. Тэр сайн бол бид нар сайн байна. Бид нар сайн байх чинь энэ. Гэхдээ маа тэрийг ингээл чи муу байна зайн гэхгүй л тэ. Хүнийг тэгж унгааж хийж болохгүй. Чи муу байна гэж хүнийг юу н унгаах амар буруу. Хүн чинь угаасаа л сэтгэлээ амтэн шүү дээ. Юу ч хийжсэн чамаас өөр хүн энийг чадахгүй гэхэд л хүн шал өөр болдог байхгүй. Тэгэхгүй чи муу арчааг болгаач чи чадахгүй байлмал гэнэ тэр яг л олон хүмүүсийн дунд тэр хүнийг ингээл газар унгаагаал тий. Хэрвээ тэгээд газар унчих юм бол тэр хүн тэр нөхцөл дахиж ингэж амьдрч чадахгүй. Хэцүү байхгүй тий. Тэгэл нөгөө нэг магадгүй тийм болохоор л нөгөө нэг одоо клошо тайл гэл нэг тийм байд тий. Чи яаж ийсэн ч тэрийг шууд энд нь хаяад энэ талд ингээ гараад чи өөрийгөө эвдээд ингээд ингээ клошо тайл гэдэг юм байл л. За, манай нэвтрүүлгийн уламжлалт асуулт. За, өөрийн зүгээс одоо хамгийн сайн 5 кино, за хамгийн шийдэх гэж боддог 5 киног нэрлэв. Хамгийн сайн 5 кино юу? Аха. Хамгийн сайн 5 гэхээс кино. илүү дуртай гэх юм. Дуртай гэвэл тий. Орчин цагийн шүү 2000 оноос хойш тий. Тэгсэн чи орж ирдэг. Яг гард магна гэх гэжсэн нөө. Би бол зүгээр гард магна зэрч магна авах тий. Орчин цагийн 2K оноос хойш. Би одоо сүүлд одоо ямар кино үзсэн юм бэ? Сүүлд би одоо нөгөө нэг юу л үзсэн юм бэ? Гагал биш ээ. Дата. Гагал. Датаас үзсэн юм. Аха. За 2000-ад оны кинонууд зөндөө байна шүү. Дата бол нэгд нь орох уу тий? Одоо топ 5-ын. Тийм. За. Дата бол үнэхээр гоё кино болсон бэл. За хоёрт нь болов. Хүүдий. Яг ингээд хил гээл тийм гол кино орж ирдэг байхгүй. 2000-ад. Өөрийнхөө тоглосон кинонуудаас байж болно. Кинонууд тэгвэл байгаа шүү дээ. Фантастик байж болно. Өвэй. Тий. Этик гэл. Тий. За этикээс бол Дата байна. Дата бол гоё болсон байлээ. Тэгээ фантастикаас 6 байна. 6 1 2 3 бол 3 л гоё болсон шүү. Дуртай.
номер 1 дуртай. Нөөрэс дуртай. Эрдэнэсээ арал дуртай. Таван кино дуртай. Айгүй easy хариуллаа тий. Харин За тэгвэл хамгийн shit таван кино Монголын 2000 оноос хойш. Наач амар хэцүү асуулт байна. Энэ юу манай хамгийн хүнд асуулт. Харин тийм ээ. Тий. Гэхдээ ер нь хүн угаасаа хүнд доромжлуулах гэж кино хийхгүй шүү дээ. Бүгдээрээ л тэр найруулагч жүжигчид бүгдээрээ л энэ бүх юм зориулаад цаг хугацаа хөрөнгө мөнгө ингээл байгаа бүхний шавхаал ингээл маа гэл түлхэл орж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн хийсэн тэр уран бүтээлийг муухай заваа те энэ shit кино гэж хэлэх хэцүү байхгүй. Өөрөө тогооны хүн болохоор. Тий би ч өөрөө тэр дунд нь байдаг хүн тэр хүмүүсийг яаж тэр киног яаж ингэж бүтээж байгааг би мэдэн штэ арын алтанд нь арын алд яадаг үү те юу бүтээдэг үү яаж зорддог үү ямар хэцүү юмтай ингээл тулгардаг үү те тэгэхээр тэр болгоныг муулах хэцүү тэгээ муулах кино ч ямар хэцүү юу юм бэ штэ би сая бас нэг фейсбુક дээр ингээл хүн чинь ингээл үзэл явчихсан чинь нэг 18 нас биш ээ юу хүчсэн бэ 18 нас би ч юм таартай биш шүү тэр биш шүү тэрэн шиг нэртэй заяа 18 гэсэн мөлөө эротик кино за эротик кино нотлоо шүү дээ одоо жоохон үл мэддэх эротик кинонууд шүү дээ тэгээ яагаад энд тэгтээ яагаад магадгүй тэр хүмүүс хийж болно үүсэхгүй тэрүүгээр мөнгө олж болно тэгтээ тэр киног Facebook ч юм уу те ямар нэг юмар тэгж цацаж болохгүй байхгүй. Яагаад гэвэл тэнд миний охин, миний хүү Facebook үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр чи ямар ч хаалттай биш. Зүгээр шууд ингээд дээшлүүлж яхад ингээл эротик кино гараад ирдэг. Тэгээ тэрийг ингээд шууд сошиаллоор ингээд цацаачдаг. Тэ? Болно хийх бити хий гэж байгаа юм биш. Хийж болно. Үзүүлдэг юмараа л үзүүлэх. Үзүүлдэг юмараа л үзүүлэх хэрэгтэй. Тэ? Хэрвээ үнэхээр тэгж үзүүлмээр байгаа юм бол та нар юу яалтаа. Телевиз радиоор гарах гад тэгээд хэт юм бол одоо энэ IPTV тийм тусдаа энэ юмд нь хийлдэг. Тэ? Нэг бол тим киног магадгүй телевиз ч гэсэн гаргаж ирсэн удаа байгаа шүү. Тэ? Шинэ телевизүүд гарах кино байхгүй. Тэгэхээр нөгөө нэг тэмцэлүүдэд орж ирж байгаа кинонуудыг ч ингээл тавьчихдаг. Чиний хүүхд үзэж байгаа шүү дээ тэрийг. Чиний хүүхд 20 ондохгүй л байж байгаа шүү дээ. Тэрийг үзэл магадгүй чамаас нууцаар ч юм уу ганцаараа байж ах ч юм л одоо юм хөвчсөн ухрааж үздэг болсон. Тэ? Одоо биднээс илүү зурагт удирдлах утас интернет юу хүүхдүүд амар мэдж шүү дээ. Бараг YouTube-ээр ингээл YouTube-ээс хэл сураад шүү хүүхдүүд тийм үү? Хоорондоо англиар ярьж ийн гэл ойр зургийн юмнуудыг ингээл бараг монголоор ярих болцсон тийм. Тэгж яах чинь Facebook дээр болон YouTube-д тийм эротик киногоо шууд ингээл дураараа тавьчихдаг. Тэрийг магадгүй чи өнөөдөр мөнгө олохын тулд ч юм уу тийм ингээд тавиад хүнд ингээд өгөөд үзүүлж болж байна. Чиний ирээдүйн хүүхд ч үзэж байгаа штэ гэдгийг тэр хүн яг тухайн үед мэддэг юм шүү. Тэгэл дараа нь ингээл тэр хүн хүүхэд нь тийм ингээд үзээ сууж байгааг хараад ойлгох болов. Ер нь жоохон хэрэг хийж болно. Гэхдээ хаана гарах вэ чинь л амар чухал. За ерөнхийдөө shit кино бол за эротик кино гэдэг ил задгаа байгаа кинонуудыг гээд ойлгочихлох юм байна тий. За надад нэг асуулт байна. Асуулт гэхээс илүү чи сонгон заяа. За. Нэх удаан бодохгүйгээр л сонгоод явахыг бодоорой. За. Манай подкаст дээр шинээр орж ирсэн концепц юм. За. Хин нь илүү найруулагч вэ? Асуулт нь. За би ч бас хоёр асуулт. Наач ямар аим одоо наатнаас ч болсон. Яг чи тэгэл хариулна шүү дээ. Тэгээд нэгийг сонгоно. Сонгосон нэг нь дараагийн нэгтэй өрсөлдөнө гэсэн үг. За. За эхлэх үү? За эхлэе. За уучлаарай. Одоо буруу зүрүү яриул битгий намайг. Тэгэрээ. За найруулагч Мөөжиг, найруулагч Таванбаяр. Мөөжиг. За найруулагч Мөөжиг,
найруулагч Даваазул. Даваазул. За найруулагч Даваазул Цэгмэд. Даваазул. Даваазул. Найруулагч Даваазул Джон Шипскин. Даваазул. За найруулагч Даваазул Галбаяр. Даваазул. За найруулагч Даваазул Сөвдийн Батулга. Даваазул. За найруулагч Даваазул найруулагч Чингүн. Даваазул. За Даваазул Эрхэн бүрэн. Даваазуулыг зөндөө явуулсан. Эрхэн бүрээ. За найруулагч Эрхэн бүрэн Загдийн Батулт найруулагч. Эрхэн бүр. Эрхэн бүрэн найруулагч Фантастикийн Тамир найруулагч. Эрхэн бүр. Эрхэн бүрэн найруулагч Синг Дорж найруулагч. Эрхэн бүр. За эрхэн бүрэн найруулагч Дэлгэр баяр. Эрхэн бүрээ. За тэгэхээр гайгүй байгаас тий. Гайгүй мэн. За тэгээд эрхэн бүрэн найруулагч all time боллоо. Гэтэ угаасаа нөгөө нэг би ч нөгөө ажиллаж үзсэн хүн л хэлнэ шүү дээ. Нөгөө нэг ах нартай бол би ажиллаж үзээгүй болохоор би мэдэхгүй учраас угаасаа би бүр нэг л мэддэг хүн л. Тий, энэ дээр бол ерөөсөө чи өөрийнхөө л өнцгөр сайн юм уу, ажиллахад хамтрахад гоё идэгэн ч юм уу, тий ямар үгүй тэр бол ерөөсөө чиний өөрөө чинь л хайрлах. За. Нэвтрүүлэг маань ерөнхийдөө дуусч байна. Дуусах тийшээ хандчихээн. За ингээд Аригун айн Зои подкастын маань энэ удаагийн зочноор манай шинэхэн соёлын тэргүүний ажилтан Наран мөнх оролцлоо. За тэгээд өнөөдрийн манай подкастын ерөнхий ивент тэтгэгчээр Мөнх Даатгал, за Булангийн ивент тэтгэгчээр бол 88 Films компани. За хамтран ажиллагч байгууллагаар бол Гэрлүг Бууз, за High Quality Device Vape, за тэгээд Pastry by Аригун кейк маань оролцлоо. Тэгээд зочиндоо ямар ч байсан бэлгээ өгчээ. Тий. За манайтай хамтарч ажиллаж байгаа High Quality Device Vape байгаа шүү за. За өөрөө татгаа бол татсан хүндээ бэлгэлээд өгчихгүй. За дараагийн хамтарч байгуулах болохоор Pastry by Aragon's гээд бас гоё кейк бас хийж зочиндоо өргүүлсэн байгаа шүү за. За баярлалаа. За тэгээд сүүлийн бэлэг нь бол манай Гэрлүг брендийн одоо хөлдөөсөн бууз, панш юу байдаг лээ хуушур мушур ах юм даа катлет дэвтэл гэлцгэр хэрэгтэй юмнууд байдаг юм. За тэгээд баярлалаа. бид хэд нөгөө подкастынхаа хаалтыг бол зочиндоо хэлдэг. За ямар ч хэлсэн амар айцтай орж ирсэн чинь харин ч амар гоё онгоогоод гоё юм яриад гоё нэвтрүүлэгт орлоо штэ. Би ч өөрөө нөгөө нэвтрүүлэг ямар нэгэн реклам тийм юмнаас жоохон хол. Угаасаа нэг тим юм ингээл дагнч ингэж яваагүй. Тэгэхээр нэг хаяа нэг юм нэвтрүүлэгт орно. Гэхдээ би азтай бас нэг миний яг азтай орж байгаа юм болгон магадгүй ингээл үцэлтэн амар лаг байгаад ч юм уу айскол ингээл мем болдог ч юм уу тэгээд идэх байхгүй. Тэгэхээр би бас амар баярлдаг. Тэгэхээр бас намайг бас магадгүй аав минь хараад гоё түлхдэг юм билүү тий штэ. Би бол тэгж утдаг. Тэгээ гоё танаа нэвтрүүлэгт орлоо. Нэг шаруулсангүй. Гоё яла. Сайн байлаа. Сайхан ярилцлаа. Сайхан онгоолоо штэ хоёлаа. Харин хоёлаа штэ гоё онгоолоо штэ. Бодож исэн тий. Бугалцсан байсан юм гоё гаргалаа ш сая. Тэгээ хүмүүс ч гэсэн үзэл ойлгох байлгүй. За тэгээд хүрэлцэн ирсэнд баярлаа. Баярлаа. За баяртай. Presented by Мөнх Даатгал. Sponsored by 99 Films. Partners HQD Vape.